Тэнгэр заяат агуй хөвгдөөцийн удам бас Монгол түмэн сайхан амарч байна. Баг уралдаа Эрдмийн чуулганы 230 дахь дугаарт тавтай морилно. За, өнгөрсөн баг уралдаа Эрдмийн чуулганы 229 дахь дугаарт Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Намрын инх хоёр оролцож, бүгд найрамдах Монгол улсын дээд хууль гэсэн сэдвээр та бүхэнд өөрийн үзэл бодлыг илэрхийлсэн байгаа. Соён гэгэрүүлэх өнцгөө барин бид олон одоо түүхийн нухчаа эдрээтэй асуудлуудыг 3 цаг дээр ярьсан. За, энэ залгамжлалаараа өнөөдөр баг уралдаа Эрдмийн чуулганы 230 дахь дугаарыг хийж байна. Өнөөдрийн манай зочин Монгол улсын гадаад хэргийн сайд, Монгол улсын ерөнхий сайд, Монгол улсын улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан Гэрэнчин намын Амар Жаргалбай хүрэлцэн ирээд байгаа. Олон мянган үзэгчдийн өмнөөс танд энэ өдрийн мэндийг хүргье. За, сайн байцгаана. Магадгүй үзэгчдийн маань яг энэ цаг үед бас хүсэн хүлээж исэн зочдын маань нэг та байлаа. Тэгэхээр та бүхэн яриаг ард түмний анхааралтай сонсвол өө гэж бодож байна. Тэгэхээр ер нь нөхцөл байдал жаахан хүнд байгаа учраас асуултууд бас жаахан хүнд явах бах. А тэрнээс өмнө жаахан хөнкөн ганц хоёр юмыг бас жоохон халаах маягаар асууя гэж бодож байна. Та тэр заавал унших таван ном гээд хүүхэд насандаа Алтан түлхүүр уншия, үргэлжлүүлээд Монголын нууц товчоог уншия, Толстойгийн Дайн байнхийг заавал уншия, тэгэхэд Хүний хувь заяаг уншия гэд нэрлэлчихэж л дээ, тий. Ямар утга санаагаар Монгол хүнд, Монгол хүүхдэд энэ таван номыг та жишээ явуулсан юм бэ? Гэхдээ яг тэ нийтлэг нэг үнэт зүйлс гэж байна шүү дээ. Хүн гэдэг амьтны хувьд бол зайлшгүй л одоо байх ёстой үнэт зүйл тэр одоо үнэнч байх, шудраг байх, эрхэл одоо эх орондоо хайртай байх, өвөг дээдсээ дээдлэх, байгаль орчноо шүтэх. Тэгээ тэр хүн чанарыг илэрхийлсэн нэг үнэт зүйлсүүд байна да. Тэр бүх юм чинь л бол саяны хийсэн ном дотор бол ерөнхийдөө их сүрхий илэрхийлэгдсэн л гэж би боддоо шүү дээ. Тэгээ тэр утгаар нь бол уншиж явах хэрэгтэй. Ер нь бол бид нар хүн төлөвшүүлнэ, хүн хүмүүжүүлнэ гэдэг чинь өөрөө их чухал асуудал шүү дээ. Тэгээ тэрүүнд л их ач холбогдол өгөх ёстой болов уу гэж боддیں۔ Тэр утгаар нь хоёр Монгол ном нэрлээл, хоёр гурван Орос зохиолчийн ном нэрлээл, тий. Тэр нь бид нар чинь бас нэг дэлхийн сонгодог юм руу орох ёстой юм бол энэ хүн төрөлхтний л нэг хэсэг шүү дээ. Тэгээд нарийн ярих юм бол хүн төрөлхтний түүхийг бол их том хэсгийг бид нар бүтээж байсан, бүтээж байгаа, цаашдаа ч гэсэн бас бүтээх болно. Тэгээ тэр утгаараа зөвхөн энэ ч нэ бас нэг хязгаарлагдаад байхгүй, дэлхийн ертөнц рүү зайлшгүй гарах ёстой л гэж үздэг. Тэгээ бидний хамгийн наад зах нэгтэл одоо байгаа хоёр хөршийнхөө тэр агуу бүтээлүүдээс бол мэддэг байх нь зайлшгүй. Тэгээ цаашаага одоо бусад төв алгасаад өчнөө мундаг мундаг юмнууд байгаа л да, мэдэх л ёстой л доо. Зөв зөв. За, ойлголоо. Аа, ардчилсан нам хэмээх энэ том айлыг таван одоо үзэл санаа нэгтээ намууд бүлгүүдийг нийлүүлж байгуулахад би бол гол орол гүйцэтгсэн гэж та бичсэн байна. Тэгэхээр тэр бол одоо нэлийн олон жилийн өмнөх юмыг дурсаж байна л та. Тэгээ та ямар үүрэг гүйцэтгсэн? Яаж тэдрийг нэгтгэсэн бэ? Таны үүрэг юу вэ? Гэхдээ яг зүгээр 5 6 ном нэгтгэхэд чинь бол хамгийн том ном нь үндэсний арчилсан нам байсан. Хамгийн том ном. Тэгээд үндэсний арчилсан намын байр суурь, тэр итгэх санаачлал бол бүгдийг шийтгэхэр л байсан л да. Тэгээ бусад номуудыг одоо нэгдэж нийлье. Ер нь бас нэг энэ улс төрийн намын төлөвшлийг шин шатанд гаргах шаардлага байна гэдэг үүднээс л хамтарч ажлын нэгдэж нийлье гэсэн тийм санаачлал гаргасан. Тэгээд тэрийг маань бол бусад улс төрийн намууд бол хүлээж авсан. А зүгээр урд нь тиймэрхүү оролдлогууд байсан үгүй л байсан. Гэхдээ тэр бол нэг холигтой үр дүнд хүрдэггүй байсан. Харин зүгээр 2000 оны сонгуулийн дараа нэлээн сүрхий ялагдсныхаа дараа бол бас тал талдаа ухамсарлаа. За, одоо бол ерөнхийдөө энэ асуудлыг дахиад тавихад бол нэгдэх магадлал, энэ биелэлээ олох магадлал нь бол хамаагүй илүү байна л гэж ойлгосон учраас л тэрийг л нэлийн зүтгүүлсэн. Тэгээд үр дүнд хүрсэн л дээ. Нүүн цаг үеийн ч бас хувьсгалын тохирош бүрдсэн. Бүрдсэн, тийм, бүрдсэн. Тэгэхээр чинь тэр нэг төрүүлээд хэлчих тэр бас нэг дэмий, хоцорчих тэр бас нэг дэмий. Яг тэр цагийг олж хэлэх шаардлага байгаа юм л да. Өнөөдөр ч гэсэн Арчилсан нам дотроо их олон фракцтай байна л та. Тэгээ би бол Арчилсан намын зүрх нь хаана явдаг юм бол гэж гайхаад идэх. Одоо яг энэ Арчилсан нам гэдэг нэг ийм сайхан одоо баатар эр хүн байгаа юм бол элэг зүрх бөөргээд бол байж байгаа бох. Яг энэ цохилж байгаа зүрх нь аль нэг фракц дээр байд юм уу? Эсвэл намын даргын тамган дор нь байд юм уу? Ард түмэн дээр, гişүүд дээр нь байд юм уу? Зүрх нь ер нь хаана байна вэ? Би бол гişүүдтэй л байдаг гэж үздэг. Эцсийн эцэстээ бол нам гэдэг маань бол дээгүр доогуур ил тулд гараад байдаг, сонин хэвлэлээр уншигдаад байдаг, телевизийн өмнө гараад байдаг хэдэн дарга нар биш шүү дээ. Сонгуул боллоо гэхэд хурж ирээл өөрийнхөө намын төлөө нэг саналаа дугуйлчхаал, тэгээд нэг эсгэрээд дуу аялаад буцаад явж байгаа тэр олон мянган гишүүд чинь л намын амин сүнсэн шүү дээ ердөө. Тэглээгээд би одоо намын төлөө саналаа өгчихлөө, намаа дэмжчихлээ, намайг тэгээд өг, ингээд өг, шагнаад өг, ийм тийм гэж ярьдгүү. Тийм мэдл, эрх мэдэл албан тушаал гэж ярьдгүү, тийм ээ. Зүгээр л хийх ёстой ажлаа л өөрийнхөө итгэл үнэмшлээр л хийгээд явж байгаа. Тэр олон хүний сэтгэл зүрх, тэдний итгэл үнэмшлийн намын аймын сүнсэн зүрх нь л гэж ойлгож байгаа шүү дээ. Дотор нь 5 6 фракц байхаар намын гишүүд бас яг тэр тэрэнд харьяалагдах уу? Гэхдээ яг зүгээр тэр нам нэгдэнэ гэж нэг би түрүү хэллээ шүү дээ. Тэгэхээр чинь янз янзын угшилтай хүмүүс орж ирээд мэдээж хэрэг тэр чинь өөрөө нэгдэхээс өмнө бас нэг хамтлаг болчихсон л байгаа шүү дээ. Өөр өөр ингэсэн бас нэг үнэлэмжтэй нэг нь нэг юмараа арай илүү байхад нөгөөх нь арай бас нэг өөр юмар ингээд бие бинийгээ нөхөх чадвартай. Тэгээ тэр нэг уламжлал, тэр нэг одоо угшил нь бол тодорхой хэмжээгээр хадгалагдана л да. Тэгээ тэр бол нэг өнөө маргааштай арилждаг зүйл биш. Нам нэгдчихэл маргааш наалга болно гэж бодож болохгүй. Ерөнхийдөө энэ бол хугацаа шаардсан л процесс. Тэр утгаараа бол би бол их тэр үнд фракц тэгж гин хин ингэж нэгтгэд бол нэг сөрхий эмзэгэлдэггүй. Энэ бол авах ёстой цагаа аавна. Цаг нь болох тэр нэгдээл байна. Тэгээд яг нам дотор болж байгаа том том мөрөнлөө, том том үйл явдлууд бол тэр уламыг уламл намыг нэгтруулах, бүтэц зохион байгуулалт, үзэл баримтлал, итгэл үнэмшлийн хувьд бол зөвшөөрүүлэх чиглэлээр л яваад байна шүү дээ. Тэгээ анх нэгдэж байсан тэр үеийг харахад бол өнөөдөр бол хамаагүй ондоо болчихсон. Хамаагүй төлөвлөчихсөн. А гэхдээ улсын хэмжээний нам, үндэсний хэмжээний том нам гэдгээ бол давхар давхар батлаад яваад байгаа. А одоо Enquiry ерөнхийлөгчийг бол одоо 86 онд Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн байсан, ардчлалын он жилүүдэд энэ намын дарга байсан Монгол Ардын Хувьсгалт нам гэдгээс бол салгаж харж ерөөсөө чадахгүй. Гэтэл бид нар бол Амар Жаргал гэдэг хүнийг бол салгаж харж чадж байгаа. Илүү эрх чөлөөтэй, илүү одоо бас зарим тохиолдолд намаасаа илүү юм шиг, зарим тохиолдолд тэр намын хүн юм шиг ингэж л тийм харагддаг байхгүй ард түмэнд. Тэгэхээр та ер нь энэ намтайгаа яг юугаар холбогддог юм бэ? Анхнаасаа л явсан. Анх энэ Монголд ардчилсан хөдөлгөөн гэж үүсэл явж байхад тэр үн дотор нь л ороод явсан. Одоо тухайн үед шинэ дэвшилт холбоо гэж байлаа. Тэрний үүсгэн байгуулагчдын нэг гэж одоо бас тооцогдоод явдаг. Үндэсний дэвшлийн нам гэж тэр холбооноос төрж гарсан. Тэр нам дотор одоо бас удирдах албан тушаалыг хийгээл бас л үүсгэн байгуулаад анхнаас нь явсан. Дараа нь 92 онд 5 намууд нэгтгэхд чинь бас дахиад тэн дотор нь ороод тэр үндэсний ардчилсан нам гэдгийг байгуулаад явлаа. За тэгэл явсаар явсаар яваад 2000 онд үндэсний ардчилсан нам маань бусад намуудыг нэгтгээд өнөөгийн энэ ардчилсан намыг байгууллаа. Тэгэхээр энэ 27 жилийн түүх бол үндсэндээ Монголд ардчлалын төлөөх намуудын нэгдлийн төлөө л явж исэн ийм л хүн л гэж би өөрийгөө хардсан шүү дээ. Зүгээр миний итгэл үнэмшил бол юу юм бэ гэхээр нэгэн л 1990 онд бид нар сонголтоо хийчихсэн төрийн тогтолцоогоо бол ардчилсан тогтолцоо байлгыг парламентын засаглал тэр нь бол улс төрийн намаар дамжиж одоо хэрэгждэг юм а гэсэн тэр сонголтоо ард нийтээрээ одоо шийдчихсэн учраас тэр чиглэлд л үйл ажиллагаагаа явуулах ёстой гэж боддог. Өөрөөр хэлэх юм бол энэ улс төрийн намуудыг бэхжүүлэх, чанаржуулах, чамбааруулах, төгөлдржүүлэх асуудал бол улс төрч хүний үүрэг гэж ойлгож байгаа. Улс төрч хүний үүрэг. Тэгэхээр улс төрч хүн гэж өөрийгөө нэрлэж байгаа хүн бол ярьж байгаа зүйл, хийж байгаа үйлдэлээрээ миний энэ одоо ярьж байгаа, хэлж байгаа юм энэ үйлдэл маань Монгол төрийн тогтолцоог бэхжүүлж гэнэ үгүй юу? Өөрөөр хэлэх юм бол тэр улс төрийн намын одоо шин шатанд гаргаж ирж гэнэ үгүй юу гэдгийг л олж харах чадвартай байх ёстой. А тэрнийхээ төлөө бас ингээд ажиллаж чаддаг байх ёстой. А гэхдээ мэдээч хэрэг одоо өнөө маргаашийн бас нэг савлгаанууд бол байгаа л да. Тэгээ тэрийг л энэ бол төр зүрийн савлгаа юм шүү. Энэ бол зөв тогтол биш юм аа. Зөв тогтол нь бол ерөнхийдөө энэ нэг улс төрийн намын төлөвшөөд орчин цагийнхаа агуулга хэлбэрийг олоод тэгээд тэр нийгмийн шаардлага хангаал нийгмийнхээ төлөө үйлчилжлээ болоо гэсэн тэр санааны хүрээнд дотор л би өөрийгөө л одоо авч явдаг л да. Тэгээд тэр хүрээнд дотор бол заримдаа бол санаа нийлэх юм байж байна, санаа нийлэхгүй ч юмнууд байж байна. Тэгээд тухайн үед нь л одоо янз янзын байр суурь илэрхийлж байгаа. Зүгээр би хэрвээ зөв ойлгож байгаа бол алдаа дутагдал болохгүй бүтэхгүй юм байгаа бол бас нэг сөрхий дугуй өнгөрөөд байх шаардлага байхгүй л гэж боддоо шүү дээ. Хэлж ярьж засаж залруулж явах нь бол миний үүрэг гэж болгод. Заримдаа ч одоо тэгээд элдв янзын хүн амтан ярьж яснаас би хэлж ийсэн хамаагүй илүү юм болов гэсэн надад бас ойлголт байдаг. Тэгэхээр нөгөө цаана далд санаа байхгүй, давхар санаагүй тэр бүх юм чинь нэг болгоосоо бүтээсээ сайн ч муу ч бас миний эхлүүлсэн юм өнгөтэй өөдтэй явах юм бол бас сэтгэл төртлийн үеиг байгаа шүү дээ. Тэгээд тэр утгаар нь асуудалд хандж байгаа юм л да. Хавилаа сайхан тайван амгалан сайхан цаг үе байсан бол асар их олон Мянган ном уншсан оюуны ертөнцөөс их олон сайхан зүйлийг ярьж болох байлаа. Гэвч одоо маш эдрээтэй цаг үе дээр түүх биднийг болон шагч байгаа энэ цаг үе дээр бол мэдээж нөхцөл байдлаа ярихгүй бол болохгүй нь. Дараа бол тийм боломж олдох бах. Тэгээ таны үгнээс ишлээд явъя. Хүн хэдий чинээ их мэдэн төдий чинээ гүнзгий харна гэсэн мэл. Тэгээ одоо дараагийн асуулт бол яхаараа арчилсан нам ингэж ялагдахаараа одоо муухай үг хэрэглүүл ингэж дэлгэр ялагддсан юм бэ? Яагаад ингэж савлж одоо шоргож унтлаа ялагддсан юм бэ? 76-аас 70-ын тэнд өгөөл ялагдчих жишээтэй. Сая бол одоо ингэ маш аимшигтай савлж ялагдлаа. Энэ алдаа нь юундаа байна? Гэхдээ яг туршлагагүй юмнууд бол байна. Бид нар ч юм бол одоо дөнгөжлөн 20 хэдэн настай л хүүхэд шүү дээ, тийм ээ. Нөгөө улс төрийн хүчин маань бол 70, 80, 90 настай. Тэдний туршлага гэдэг бол агуу, агуу тийм ээ, агуу. Тэгээ бид нар бол одоо алдж унах юм бол гарцаагүй л байж байна. Одоо тэр 96 оны сонгуулийг бол өөрөө санджлага байх. Бид нар 50 судал аваад ирсэн. Нэг л судал дутчихсан шүү дээ. 51 л болох хэрэгтэй байсан. Тэгсэн чинь 51 болж чадаагүй 50-тай. Тэгтээ одоо яах вэ гэд. Тэгээд тухайн үед асуудал шийдье гэхэд чинь орон нутгийн сонгуул болох гээд байдаг. Орон нутгийн сонгуул дээр ингээд улс төрөө бодоод сонгуульд хожихоо бодоод ингээд суух уу? Эсвэл тэр эдийн засгийг нин яаралтай өөрчлөх, шинжлэх, шинэ одоо чанарт руу шилжүүлэх тэр ажлыг хийх үгээл маргалдчихл байсан үе шүү дээ. Тэгэл бид нар бол юу гэж бодсон? За яах вэ? Нам яах вэ? Бидний эрх ашиг яг том эрх ашиг хараа улсын эрх ашиг нь энэ эдийн засаг чинь чухал байна шүү. Энэ үн дээр бол цаг алдаж болохгүй гэж бараг л маргааш сонгуул болно гэж явах дурд өдөр нь бол жишээ нь цахилгааны үнийг нэмжсэн шүү дээ. Тэгэл одоо навс ялагдчихл байсан л да. Нэг тийм түүх байж байна. За сая одоо энэ 16 оны сонгуулийн өмнөхөн гэхэд чинь сонгуулийн хуулиал одоо өөрчилсөн шүү дээ бид нар бол. Одоо бодож яхад бол шал дэмэл зүйл байсан гэдэг нь бол илт харагдаж байгаа юм тийм ээ. Гэхдээ нэг хэсэг маань л одоо ер нь өөрчлөхгүй бол болохгүй мажоритар систем руу орохгүй гэдэг. А мажоритар систем ч нугасаа л одоо нэг санал авсан бол бүгдийг авдаг л тийм л тогтолцоо шүү дээ. Тэгэхээр тэр 65-аар ялагдана гэдэг чинь бол одоо бас л нэг л төлөвшөж амжаагүй тодорхой хэмжээгээр туршлагагүй байгаа гэл нэг жишээ гэж бодож байгаа. Энэ нэг шалтгаан нь байгаа. За нөгөө нэг шалтгаан нь би хувьдаа зүгээр их баярлж явдаг шалтгаан нь бол юу юм бэ гэхээр бол Монголын ард түмэн бол ардчилсан намд хатуу. Их хатуу. А яагаад хатуу байд юм бэ гэхээр асар их хүлээлттэй байдаг. Ардын намаас бол хизээч нэг тийм сөрхий юм хүлээдэггүй байхгүй юу? Аа за ойлгомжтой. Бусдаас нь ч гэсэн ер нь тэгдэг. А ардчилсан намаас бол маш их юм хүлээдэг байхгүй юу? Тэгээ тэр хүссэн хүлээсэн хүлээлтийг нь бол хэрэгжүүлж чадаагүй учраас бол хүмүүс их гомрохдаг юм шиг байна. Тэгээд нэг тийм гомдсноо бас нэг тодорхой хэмжээгээр тэр санал өгсөн байдлаар илэрхийлдэг болов уу гэж бодож байна. Тэгэхдээ энэ бол төр зүрийн л асуудал шүү дээ. Бид нар өшөө 90 настай болчихсон байхдаа ямар хөө янзын нам байхыг одоо хэлэхэд хэцүү л байна. 90-ад оны шин дэвшилтэд холбоо гэдэг бол гайхалтай үг л дээ. Шин дэвшил. Энэ бол магадгүй бүр өөрөө брэнд болоод ураа болоо явчихаарч. Тэгтээ тэр шин дэвшил үндэсний дэвшил, шин дэвшил, шин дэвшил. Тэр яаж та тэрийг яг өөрийнхөө ярьж исэн зургаар хийж чадсан уу? Тэр нь өнөөдөр нийгэмд хувь нэмэр оруулсан уу? Нийгмийг бол өөрчилсөн. Үнэхээр одоо энэ 90 оны Монгол, өнөөгийн Монгол хоёр бол өдөр шөнө шиг ялгаатай байгаа шүү дээ. Одоо ирэх биш. Одоо хамгийн наацханд бид нар ингээд нэг телевизэд ингээл өөрсдийнхөө санаа бодлыг чөлөөтэй илэрхийлсэн ш. Та уран бүтээлч хүн ингээд өөрөө өөрийнхөө бүтээлийг ингээл хийгээл явчихна. Хизээ тийм хэрэг байсан. Байгаагүй шүү дээ. Тий. Тэгэхээр энэ оюуны одоо эрх чөлөө олж явна, улс төрийн эрх чөлөө олж явна гэдэг чинь бол асар том юм. Дээрээс нь хувийн өмч байж байна. Энэ өмчөөр чинь одоо өнөөдөр амьдрал тийм байна, ийм байна гэдэг байгаа чинь тэр өмчөө аривжуул юмтай болцоход болсон юм аривжуулах тухай ярьж шүү дээ. Тэгэхэд чинь бол огт юмгүй бас байсан үе байгаа шүү дээ. Тэгэхээр тэр өмч хөрөнгөтэй аривжуулах, тэрүүн дээрээ санал бодлоо илэрхийлэх, санаа зовох тэр юмтай болно гэдэг чинь өөрөө агуу том өөрчлөлт байхгүй. Тэгэхээр үндэсний хэмжээнд бол бид нар дэвшил гаргасан. Шин дэвшил рүү бол гарцаагүй орсон. А гэхдээ энэ маань төгс төгөлдөр юм уу, гүйцэд юм уу гэхтэр үгүй. Үгүй би энэ дээр нэг жижигхэн жишээ хэлдийн зүгээр телевизээр ярихад цаг авчдсан болов яд юм бол Тэжэр авга Оросын холбооны улсад тэр жил нэг айлчлаад одоо нэг перестройка энтер гэдэг бүх юм болол явж байсан. Тэгээд тэр үед өөрөө санаж нэг үе нэг хоёр хөтөлбөр гарч ирж байсан. Явлинский гэж хүний нэг 100 хоногийн хөтөлбөр гээд. Тэгээд тэр санаа нь бол юу байсан бэ гэхээр тэр чинь нэг төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг байсан шүү дээ. Капитал одоо улсын өмчтөр тулгуурласан. Тэгээд тэрийг ингээд реформ хийгээд 100 хоногийн дотор одоо капиталист эдийн засаг буюу цоошин эдийн засаг болгоно гэдээ ингээд хөтөлбөр гаргачихсан. Оросын холбооны улс одоо тухайн үедээ зөвлөлт холбоот улс байсан. Бүр тэр чигээрээ бужигнж байсан шүү гэж хэлсэн. Тэгсэн чинь Шаталин гэж шинжлэх ухааны академийн директор, эдийн засгийн хүрээлэнгийн захирал Шаталин академич гарч ирээ. За, энэ 100 хоногт ч арай амжихгүй баха. 500 хоног дотор л ирнэ. Одоо цоошин систем. Тэгэхээр тэр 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 Оросын тэр агуу эрдэмтэд, тэр том хүмүүс чинь бол тэр үедээ тэгжил төсөөлж байсан шүү дээ. 100 хоног дотор хийчих нь, 500 хоног дотор хийчих нь гэдэг. Тэгээд Тэтчер авгаг нөгөө нутаг буцхаас нөгөө онгоцны бодол дээр сурвалжлагч очоод асууж ирсэн байхгүй. Та одоо юу гэж бодож байна? Манад ингээд 100 хоногийн дараа шилжчихнэ гэж байна, 500 хоногийн дараа шилжчихнэ гэж байна. Энэ одоо ер нь аль зэрэг бүтэмжтэй, магадлалтай юм бол гэсэн чинь нэлээд бодлого шарж ирсэн. Тэгэхгүй, миний бодлоор бол нэг хоёр үе хэрэгтэй байхаа гэж. Бүхэл бүтэн хоёр үе хэрэгтэй байхаа гэж. Тэгэхээр энэ том түүхийн хугарал, энэ том процесс чинь өөрөө хугацаа шаарддаг. Энэ урт удаан хугацаанд явна. Тэгтээ ямар ч үсэн ямиг эхлүүлээ, шин шатанд гаргаад ирчихсэн байж байгаа. Одоо энийгээ бид нар бол цааш нь чамбааруулаад аваад явах асуудал. Ардчлалын давуу талуудыг би дамсаа сууж байна, мэдж байна, мэдэрч байна. За, сөрөг талуудыг бол одоо ярахаас өөр аргагүй зүйлсүүд байна. Өнөөдөр ардчилсан нийгэм заавал одоо нэг хэсэг нь зайсанд хагартлаа баяжаад амьдарч байдаг, нэг хэсэг нь заавал хогийн цагаан даван дээр бөөнөрөө аваарад хог ухчих тийм л систем үү. Магадгүй Чингис хаан ч ийм тавтай байшинд байж үзээгүй бах. Чингисийн түүмэрдэж эзэлж исэн газар орныхон ч ийм хог төр гарч байгаагүй бах. Тэгэхээр чи энд манай үндэстэнд, манай ард түмэнд, манай дэлхийн сонгомол төртэй ард түмэнд бол аимшигтэй л байна л да. Заавал ингэх ёстой юу? Гэхдээ одоо ийм юм болно гэж бол тухайн үедээ бас хараагүй л байна шүү дээ. Хараагүй л байсан. Бид нар ч хараагүй, өөрөө л бусад орнууд ч гэсэн хараагүй. Зүгээр энэ асуудлаа шийдсэн арга замууд нь бол харилцан адилгүй. За, Оросын холбооны улсыг аваад үз, 1990 оноос хойш юу болж байна? Явж явж байгаад өнөөдөр ингээд нэг хуучин дүр төрхөө олох гээд ч байгаа юм шиг, шинэ юм руу орох гээд байгаа юм шиг бас ойлгомжгүй шүү дээ. За, эдийн засгийн бүтцийг аваад үзэхэд нөгөө л нефть, газ хоёр л байж шүү дээ. 27 жил өнгөрлөө, үндсэндээ бол нэг сөрхий юм байхгүй. Зүүн Европын орнуудыг аваад үзье. Нилээн өөрчлөгдсөн. Нилээн өөрчлөгдсөн. Польшийг аваад үз, Унгар, Болгар, Румын, за, бусад орнуудыг аваад үз. Тэгэхээр нилээн урагшаага ахисан. Тэр бол нэг тийм ахуй талын шинж чанартай юм уу да. Гэхдээ тэднэрт бол нэг тийм бас нэг сэдэц тэмүүлэл байсан байхгүй юу? Нөгөө Европ руу орох юмсан гэж хурдхан шиг энэ зөвлөлтийн нөлөө гэдэг юмнаас болоод тэр нэг юмнаас нь ангижраад нэг соёлдсон ертөнцтэй нэг нэгдээд орчих юмсан, тэд нартэйгээ хамт байх юмсан гэх. Тэгээ бид нар Европын холбоонд элсэе, бид нар еврозон гэдэг тэр нөгөө мөнгөн тэмдэгт рүү тэрлүү ч нөрөө. За, зарим нэгэн хэсэг нь бол одоо бүр НАТОгийн гишүүн болъё гэсэн ийм л одоо хүсэлтүүдийг тавилаа шүү дээ. Тэгэнгүүт нь эргүүлээд Европ бол юу гэсэн бэ гэхээр, за, тэгэл л асуудал байхгүй, тэгэж болно. Гэхдээ та нар ийм ийм юм хийн шүү гэд болцол тавьсан, маш тодорхой. Танаа усны стандарт чинь ямар юм? Энэ найзахгүй болохгүй. Одоо гаранта онгойлгоход л стакан бариад ууж болохоор тийм ус л байх хэвээр. Тэгэхээр усны стандартаа өөрчил. Танаа татварын тогтолцоо чинь энэ болохгүй. Ийм болго манай евро стандартад бүгдийг навцар гэд ингээд болцол тавиад, маш тодорхой болцол тавиад, хугацаа зааж өгөөд, тэгээд дээрээс нь бас санхүүжилтийн их үүсвэрийг гаргаж өгөөд, тэгээд тэр хүн амьтныг бэлдээд ингээд явсан байхгүй юу. Тэгэхээр тэр орон даяараа одоо чинь Польш ч гэдэг юм уу, юу гэдэг юм, тэр бүх орнууд чинь бол үнэхээр тэр нэг Европ руугаа нэгдээ, тэд нартай хамт бай гэхийн тулд бол тэр улс төрийн дотоод зөрчил маргаанаа бол бас тодорхой хэмжээгээр хязгаарлаж чадсан. Хэдий улс төрийн намууд өрсөлдөж байсан боловч тэр реформын шин чанартай юмнууд дээр бүгд байсан. Ямар засаг гарч ирсэн үл хамааран, барууны байна уу, зүүнний байна уу, засаг гарч ирсэнээс нь үл хамааран тэр хийх ёстой реформуудыг бол тууштай хийж байсан байхгүй. Тэгээ тэд нар маань ингээд амжилтанд хүрсэн нэг учир шалтгаан бол энэ байгаа болов уу гэж боддیں۔ Өөрөөр хэлэх юм бол гадны маш хүчрхэг одоо тийм дохио байсан, нөлөө байсан учраас гэж. За, манай орны хувьд бол юу вэ гэхээр бол манайх чинь одоо яг энэ 90 оноос хойших түүхээ аваад үзэх юм бол эдийн засгийн реформын чанартай нэлээд алхмалт хийсэн шүү дээ. Тэгэхдээ тэр чинь нөгөө байгаа хуучин эдийн засгийн тогтолцоогоо эвдэж байж, тийм, бүр мөсөн эвдэж, зарим нь ч одоо хагас дутуу эвдэж, зарим нь эвдэж чадахгүй мөртлөө эвдэх гэж байна гэж оролдож байж ингээд явдаг. Тэгээд тэр чинь мэдээж асар их хэмжээний сөрөг үр дагавар дагуулдаг. Одоо манай тэр үйлдвэр аж ахуйн газруудыг зогсож байсныг ер нь өөрөө санаж байна уугүй юу? Ингээд бүх л одоо тэр хон уул дөрөгт байж байгаа тэр үйлдвэрүүд чинь бүгд л хаагдсан шүү дээ. Яаж хаажил эхлээл одоо үйлдвэрийн зогсоосон, дараа нь нэг цалинтай чөлөө өгчөөсөн, дараа нь цалингүй чөлөө өгсөн, дараа нь нөгөө складанд байгаа бүтээгдэхүүнээрээ цалингийн тавиал тэгэл ингээл ердөө хааж байж тэр олон мянган хүний чинь ажилгүй болгож байж тийм ээ, олон мянган ажилгүй хүн. Тэр үед чинь одоо эмэгтэйчүүдийг тэр маш эрт тэтгэврт гаргасан, өндөр настай хүмүүс, өндөр настай явахдаа дунд тэргэм насны хүмүүсүүдийг чинь зүгээр бөөн бөөнөр нь тэтгэврт гаргасан шүү дээ. Тэгээд нөгөө 95 оноос өмнө тэтгэврт гарсан, хойно тэтгэврт гарсан гэл нэг маргаа яваад байдаг шүү дээ. Тэр бүх юм чинь бол асар их үнээр бид нар тэр юмнуудыг хийсэн байхгүй. Хийсэн. Тэгээд хийгээд нөгөө нэг дараагийн дэмжлэгүүд нь тэр Европын орнууд шиг орж ирээгүй болох тэр ухардаг. Хүн чинь бас дэвчин гэхдээ бас хязгаар байна шүү дээ. Тэгээд дийлхээ үлээ. За одоо бид нэр дэвчихгүй нь байна шүү гэд ингээд нөгөө улс төрийн хүчэндээ саналаа өгдөг. Нөгөө улс төрийн хүч нь гарч ирээд популизм хийгээд явчихдаг. Нөө маргаашлт явааж юм болгож өгнө гэж амлаал. Тэгэл дахиад тэр нь бүтэхгүй болох дээр дахиад нэг ийшин савлал энэ энд нь өгдөг. Нөгөөх нь дахиад гарч ирээл нэг тийм цочирдуулсан арга хэмжээнүүд аваад ингээл яваад байгаа л да. Яг хөө зүгээр энэ бас хоосон биш. Энэ чинь бас нэлээд юм өөрчлөгдлөө. Нэлээд юм өөрчлөгдлөө. А гэхдээ л нөгөө бидний хүсэн хүлээж исэн юм байхгүй байгаа байхгүй. Тэгээ энэний нэг том сөрөг үр дагавар нь бол гарцааг өөрөө чинь яриад байгаа нийгмийн баялагын хуваарлалт. Дэндүү тэгш биш бус болчихсон. Дэндүү тэгш бус болчихсон. Одоо энийг бол бид нар нэн даруул барьж авч засаж салруулахгүй бол ердөө энэ бол цаашдаа бол их эвгүй юм руу хөргөх байх. Хадгаламж эзэмшиж байгаа хүмүүсүүдийн чинь 5% нь нийт хадгаламжийн 95%-ийг л эзэмшиж байна гэж байна шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ бол их сөрхий тийм аюултай үзэгдэл байхгүй. Нуур амар бол нугас амраа гэд дундаж давхаргыг бий болгоод нийгмээ төлөвшүүлнэ гэдэг асуудал бол айгүй чухал байна. Тэрүүн дээр тулгуурласан эдийн засгийг бий болгоно гэдэг бол хамгийн том зорилт дундаж давхарга, чинээлэг дундаж давхаргаа бүрдүүлэх. Тэгэхээр энэ зорилтыг бол бид нар үндсэндээ шийдэж чадсангүй. Аа. Нэг аюултай юм тийм л харагдаад. Дараа нь оюуны том задарлыг ярив. Та бол одоо оюун санаа эрдэм боловсролын үед 9 давхар байшингийн бол 9 давхарт сууж байгаа. А сонгуульд санал авахын тулд та бүр подвол руу бууж ирж 1-р ангийн хүүхдийн юм ярьж иж тэр энгийн эгэл ардаас санал автлаа оюуны хувьд доош унах хэрэг гарч байгаа шин. Угаасаа бодит байдал тийм юм. Яагаад ийм харанхуй гаргаж ирв? Ардчилсан нийгэм яагаад ийм бүхэл бүтэн ном уншдаггүй, түнэр харанхуй, гэгэрэлгүй одоо ийм сонин үеийг гаргаж ирв. Гэтэл одоо урд Хятадын ард түмэн, хойд Оросын ард түмэн залуучууд завсаргүй уншиж чинь. Манайхан бол залуучууд өнөөдөр 7 хоногт нэг ном унших нь битгий илүү жилд яаж энэ харанхуй гараад ирлээ шүү дээ. Энэ юутай бол? Тий. Тэгэхээр Хятадын реформ бол бас арай өөр мэт замаар явсан. Тэр чинь бол саяхан хийчихсэн юм чи биш. 1978 оноос эхэлсэн. Перестройка чинь 84 он байхгүй юу? Тэгэхээр тэрнээс хамаагүй өмнө Дэн Сяопин гарч ирээд тэр 78 онд тэр реформын алхмуудаа хийлгэсэн. Хамгийн түрүүнд газрыг одоо тэр тариачдад нөгөө л тэгэл хүнсний хангамжийн шийдснээр л ингэж явлаа ш. Тэгэхээр алхам алхмаар тэр Хятадын өөрсдийнх нь үндэсний бас нэг онцлог байна л та. Ингээд нэг айжим ажмаар чимхлүүр чимхлүүрээр ингээл урагшаага яваад. Тэрийг яг хэрэгжүүлж тэр үндэснийхээ онцлогтой тохируулаад хэрэгжүүлээд явсан. А манад бол яг нэг тийм хувилбар бол бас байсангүй шүү дээ. Манайх бол тийм цочирдуулсан чиглэлийн юмнууд руу л ороод явсан. Тэгээ энэ маань бол янз янзын үр дагавар гарсан. Нийгэмд одоо гэр бүл дотор ажил амьдралгүй, эцэг нь ажилгүй байж байдаг, эхнэр нь одоо ажилгүй байж байдаг, үр хүүхдээ яах вэ энэ төр гэл ингээл тухайн үед одоо 90-ад оны тэр соны хэвлэлийг уншаад үзэх юм бол хүүхдүүд сургуульдаа явах гээд нөгөө ахлах ангийнх нь ах эгч нь хурж ирэхдээ зөрөөд хувцсыг өмсөд явдаг мовдөг тухай зөндөөл нийтлэл гардаг байсан тийм ээ. Тэгэхээр тэр эдийн засгийн тэр нэг хүнд байдал маань бол тодорхой хэмжээгээр бас тэр оюун санааны үйл ажиллагаанд бол нөлөөлсөн. Зэрлэг шиг тийм хандлага руугаа бол гарцаагүй л явсан л да. Явсан. Тэгээ энийг бол одоо бид нар өөрөөр хийж чадаагүйдээ бол тодорхой хэмжээгээр хариуцлага хүлээж энэ улс төрийн намууд бол анхаарах л ёстой л гэж бодож байна. Тэгээд дэлхий дээр за энэ ардчлал гэдэг юмыг яг барьж аваад яг зөв хөгжүүлээд сайхан болцсон улс орон одоо ямар байдгийг аль улсыг та барих бол гэж ярих гээд байгаа юм л да. Сая ардчилсан алтан одоо дэлхийн сонгодог улс Америк бол ардчлалын хатан ханаасаа татгалзлаа шүү дээ. Хинэн ч байсан хамаагүй гэл тэгэл тэрнээс татгалзаал өөр сонголт хийгээд ингээд оронгоор нэрвүүлээ хийчлээ шүү дээ. Тэр чи ардчлалын үүр уурхай тэр үүрэн дотор нь юм болж байна. Тэгэхээр яг энэ загвараар яваад одоо сайхан байж байгаа улс бидний нүдэн дээр хаана Ховор ховор. Энэ янз янз юм. Одоо Английн ардчлал гэдэг чинь 400 жилийн түүхтэй. Тэгтэл 400 жил одоо сонгодог гэж хэлсэн газар чинь сая тэр санал асуулга хийгээл Brexit гэж гараад явчихж байгаа шүү дээ. Европын холбооноос гараад явчихж байна. Зүгээр одоо ямар үр дагавартай байх нь бид нар хэлж мэдэхгүй. Тэгтэл маш том дөргион үүсгэж байна. Магадгүй өөрсдийгөө тэд нар бол аятайхан аваад явчих магадгүй. Гэхдээ тэр чинь бүхэл бүтэн төв нан Европ төв маань чухам юу болж хувирах вэ энэ төр гэдэг бол том асуудал. Америкт болсон сонгуулийн үр дүн бол яг хөө зүгээр өмнөх одоо засаг захиргаа гэдэг юм уу юу гэдэг тэр удирдлага нь бол бас арай ондоо замаар явсан л да. Тэд нар бол нөгөө цөөнх талаа хитрхи бариад нөгөө үндсэн иргэдээ бас нөгөө орхичихсон цагаан арьснууд байсан шүү дээ. Дунд хэрэгэм одоо насны дундчууд гэж хэлдэг. Тэр цагаан арьснуудаа орхичиход тэд нар бол эсэргүүцлийн л одоо маягаар саналаа илэрхийллээ шүү дээ. Тэр Трампыг гаргаж ирсэн явдал бол тэр ардчлалынхаа хүрээнд дотор л явсан. Гэхдээ энэ ардчлал гэдэг маань өөрөө чухам юу юм бэ гэдгийг бас бид нар бүрэн гүйцэд ойлгоогүй байгаа. Ойлгоогүй байгаа. Энэ бол би бол одоо сүүлийн үед ямар хөө янзын ойлголттой байгаа вэ гэхээр бол за ардчлалын үндсэн гол гол зарчмууд байж байна. Гэхдээ энэ бүгдийгээ бид нар Монгол хөрсөн дээрээ буулгах хэрэгтэй маа. Монгол хүний оюун ухаан, энэ байгаль орчин, энэ хүрээлэн байгаа улс төр эдийн засгийн нөхцөл байдал энэ бүх юмтайгаа уялдуулж ээж энэ ардчлал гэдгээ бас нэг шинээр томьёолж, шинээр ойлгож явах хэрэгтэй болов гэсэн надад бол тийм л бодол төрөөд байгаа. Инх хоёр дараагаас асуусан юм а. За шууд асууя. Та бүхнийг анх үндсэн хууль шинэ үндсэн хуулийг гаргаж яхад Америк хэр нөлөөлсөн бэ гэд. Тэгсэн чинь Америкт айлчлалаар явж яхад би танай үндсэн хуулийн тэдийн тэдийн тэдийг зааж өгч исэн. Тэр үе бол өстой баатарлаг шүү гэд манай зан заншил юу ч мэдэхгүй гэж ярьж исэн хүмүүс би гэдэг шиг ардчилсан намд ер нь ардчилсан намын загвар энэ ардчилсан намын энэ зохиолд Америкчуудын нөлөө ер нь хэр орсон байдаг вэ? За нэг сүрхий орсон гэж би хэлэхгүй. Зүгээр тухайн үед бас ингээл гадны юм чинь дандаа шинэ байлаа шүү дээ. Coca-Cola хүртэл одоо хачин сайхан шинэ юм байлаа шүү дээ. Хүүхэлдэйн кино Mickey Mouse гарах дээр чинь вау гэдэг л тийм илүү юу байсан юм чинь. Тэгэхээр гадны юм болгоныг л их гоё хараал их сайхан юм байна энэ төр гэдэл харж ирсэн үе бий л дээ. Тэгээд тэр үед чинь нэг том асуудал нь бол юу байсан юм бэ гэхээр бол за эн чинь нэг тийм юм шүү, тэр чинь тийм юм шүү гэдгийг хилээд залаад өгөх бас нэг тийм хүч гэдэг юм уу, улс төрийн хүч гэдэг юм уу, бас нэг тийм тулах бол бас хараахан байгаагүй юм. Яагаад гэвэл нөгөө Ахмад гэдээсэн үе маань өөрсдөө бас тэрнийхээ учрыг бол ач байхгүй байсан байхгүй юу? Ямар сайндал тухайн үедээ нэг хүн ярьж ирсэн шүү дээ. За би бол ердөө хоёр хүн хөхтэй ардчлал зах зээл гэсэн. Тэгэл тэрүүгээр л яваад байгаа шүү. Одоо жил гаруй явлаа. Одоо би цаашаа үнэхээр болохоо дийлэхгүй нэ гэж хэлж ирсэн байхгүй. Тэгэхээр нэг аймгийн дарга хүн чинь тийм хэмжээний л ойлголттой л бид нар тэр юм руу орсон шүү дээ. Тэгэхээр бол ингээд нэг тийм алдаа оноо байсан бол хамтын л болчих гээд байгаа юм. Аль аль нь л одоо тэрийг л одоо бий болгож байсан, тэр үнд л одоо хошууд ирж байсан, хувь нэмрээ оруулж исэн л байна л да. Энэ дээр бол чи тэгсэн, энэ ингэсэн гэж би бол хэлэхгүй. А зүгээр шууд гадны нөлөөлөх юм бол тэгэхгүй би бол тэрийг бол тэгсэн хэлж мэдэхгүй. Харьцангуй гайгүй л байсан. Гайгүй байсан уу тий? Та бол Монгол төрийн алтан жолоог олон жил атглаа. Таны амьдралын олон он жилүүд төрийн ордонд өнгөрлөө. Тэгээд таны намын баабар нийтлэл чи одоо дараах өгнөөс ишлэх гээд байна л да. Ерөөсөө энэ бүхэн бол зохиол байсан. Энэ бузар бусар мог бүх юмыг бол зохиодог байсан, бичдэг байсан, телевизүүдийг ашигладаг байсан, PR-ддаг байсан, нүддэг байсан, хуурдаг байсан. Эн чи ийм юм байсан шүү гэл гэнтэл сая гараад ирлээ л дээ. Тэгэхээр та тэрийг анзаарч ийсэн юм уу? Тэнд үнэхээр тийм юм явагддаг юм. Үнэхээр нь хэдхэн одоо аимшигтай өөрийнх нь бичиж байгаагаар бол шоронд байх ёстой төрд байж байгаа. Энэ бол үнэн шүү. Би одоо энийг дэлгэе гэж ярьж шээ. Тэгэхээр чин та дотор нь байсан юм чи. Тий, ерөнхийдөө бол ингээд их л одоо ориглон сэтгэлэл байгаа шүү дээ. Ингээд өөрчилчих нь, болчих нь, бүтчих нь тэгэл бүгдээрээ шудраг, бүгдээрээ эх оронч, бүгдээрээ л одоо үнэн ч хүмүүс л гэсэн тийм л одоо урдчилсан ойлголттойгоор л бүх юм руу явж илээ шүү дээ. Гэтэл амьдрал дээр ингээд бүх юм чинь яваад ирэх тэргүй бүгдээрээ бас нэг тийм ухаантай хүмүүс биш байна. Бүгдээрээ бас их оронч биш юм байна. Амин хүч хувиа боддог, амиа хичээдэг хүмүүс нь бол ер нь нэлээд их байд юм байна. За завшаанч хүмүүс бол ер нь бол барагдахгүй юм байна гэд. Тэгээд тэр юмнууд чинь бол бас орж ирээд байгаа байхгүй юу? Тэгээд тэдний нөлөө чинь бол ингээд юмыг чинь шал ондоол хувиргаад явчих чинь л. Тэгт чинь бол тухайн үедээ бол яг нэг тийм байдаг гэсэн ойлголт бол ховор л байсан шүү дээ. Их романтик одоо тийм юмтай их гинэн одоо юм юмд итгэл их л гоё болчихондоо л гэж бодож байсан. Тэгээ сүүлдээ ингээд амьдрал гэдэг чинь шал ондой байд юм байна. Хүний зан аран шин гэдэг чинь ондой байд юм байна. Тэрлүү чинь тэмүүлээд байгаа хүн чинь үнэхээр ч нэг сүрхий элдв янзын их орноо бодоод зүтгээд байгаа шал ондой юм бодоод явдаг хүмүүс байд юм байна. Нүрээ бол одоо сайн нууж хаад юм байна, тийм ээ. Цээж дэлдээл их оронтой хайртай гэлээдэг. Тэгэл цаана харсан чинь харин бүр шал ондой юм явж идэг юм байна гэдэг чинь бол одоо ил болж ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг энийг бас ингэж нэг ойлгох, ухамсарлах, мэдрэх нэг тийм үе бол хэрэгтэй л байсан юм байна л да. Одоо тэрийг бол зайлшгүй дамжих л ёстой байсан юм байна. Одоо ч бараг дамжаад ойлгочихлоо гэж хэлэхэд хэцүү шүү дээ. Яг нэг нүгөө хэлэхэд бол одоо ард иргэд маань хийж байгаа сонголт маань бол хэр зэрэг ономчтой юм бэ гэж хүмүүс одоо болтол ярьдаг л үсттэй. Нэг одоо бас залруулж цаашаа явах нэг зүйл бол энэ ардчлал гэдэг энэ үнэт зүйл бол ардчилсан нам юм а гэж ойлгож байгаа мас байна шүү. Одоо яаж энийг залруулах вэ? Ардчлал гэдэг энэ нийгмийн тогтолцоог зүгээр намтай хотгож ийн гэдэг бол би ардчилсан намынхан PR-аа пологдуулчихчих л гэж ойлгоод байгаа байхгүй. Хэд нам руугаа татчих. Энийг одоо яаж залруулах вэ? Үгүй яг зүгээр анханасаа гарч ирсэн нэг имийг л хаяглал тэгэл явчихсан шүү дээ. Үүний хэрэг дээр бол ардчлал гэдэг чинь бол ардчилсан намынх ч биш Монголын нийт ард түмнийх энэ зөвхөн Монголынх ч биш дэлхий дээр бай тогтчихсон байгаа үнэлэмжийн асуудал. А гэхдээ энэ ардчлал гэдэг чинь Монгол хөрсөн дээрээ яаж буух вэ гэдэг асуудлыг бол бид нар дахин дахин асууж явах ёстой. Одоо бол бүр бид нар нэг тэрийг боддог, тунгаадаг нас руугаа ороод ирж чглаа л да. Тий. Тэгэхээр энэ юм ал одоо бодох ёстой болоо да. Жаахан дэлгэрэнгүй яриад явж болно шүү дээ. За. Дараагийн юм энэ улс төрдөх насны аюул байна. За өнөөдөр бол Монголд одоо 50 та хүнийг хөгшөрцөн, 60 та хүнийг одоо зүүндсэн, 70 та хүнийг одоо бараг юу гэдэг ингээд бүр хинч биш болгож ярьж шít. Трамп 70 насандаа л ялж ийн л та Америкт. Тэгэд Азад ч ялгаа байхгүй 60-аас дээш нас л ер нь улс төрийн нас юм биш үү? Та энэ Монгол хүмүүсийн улс төрдөх насны яг бодит байдлыг та нэг сайхан хэлээд өгөөч. Яг тэдээс дээш насанд л улс төрийн ийм юм төлөвшдөг, тэдээс дээш наснд ерөнхийлөгч болж байна, улсын хэрэглэн гишүүн болж байна, амьдрал дээр харагдаж байна гэх та нэг сайхан. Тэгэхээр миний ойлгож байгаагаар бол нэг хүн ам зүйн ерөнхий динамиктай л их уялдаатай л да дундаж нас хэд байсан бэ гэж. Саяхан болтол бид нар 48 тал байлаа шүү дээ. 48 хүрээл тэгэл үндсэндээ бол чат хийдэг. Тэгээд 48 та хүн чинь одоо их л хөгшин өнөө маргаашгүй л болчихсон хүн л байсан. Тэгэл явсаар явсаар өнөөдөр бид нар 67 нас дээр ирж байна. Өөрөөр хэлэх юм бол дундаж наслал маань 67 болчихлоо. 67 таа байхад бол хүн бас чигж тэтгэвртэй гарсан ч гэсэн би бас нэг ойр зур юм бол ажил хийгээд байх чадвартай, бичих цаас хөтлөөд байх чадвартай байгаа байхгүй. Тэгээ энэ маань насжилт маань бол улам л нэмэгдэн, нийгэм хөгжөөд юмнууд маань зөвшрөөд ирэхдээ бид нар бол одоо Японууд шиг тэр 88 наслтгал болно шүү дээ. Бүр хамгийн наадсах нь тэр бол сайхан зүйл л дээ. Тэгэхээр тэрүүнтэй холбоотой юм шиг байна. 48 настай дундаж нас байхад бол тэр улс төрийн амьдралын цаг хугацаа хэд байх вэ? Одоо 20 хэдтэй л байж тарах гэдэг байгаа байхгүй юу 30 та. 67 та болчихсон байхад бол бас ч гэж одоо нэг 40 хүргээд яваад байж болж байгаа юм. А гэхдээ ер нь зүгээр нас гэдэг бол өөрөө агуу их капитал юм байна. Агуу их капитал юм байна. Энийг бол одоо бид нар хаасайг ойлгох ёстой. Тэгээд тэр ч утгаараа монголчууд чинь энэ өвгөд дээдсээ хүндэлдэг, хайрладаг, тэднийхээ үгийг сонсдог гэж. Ардчилсан намынхан ихтер л нэг сүрхий дураараа дөргсөн хүмүүс байдаг гэж ойлгоод байгаа юм. Үгүй шүү. Бид нар бол одоо ахмадуудтай бол ер нь их хүндэтгэлтэй ханддаг шүү дээ. Маш их хүндэтгэлтэй ханддаг. Би л хувьдаа бол ер нь ахмадуудыг бол одоо байнга үгийн сонсдог. Би эдийн засгийн коллежийн захирал болоод маргааш нь би нэг хүн ажилд авсан. Авахдаа тэрийг бол тэтгэвртэй гарсан. Одоо 60 гарчихсан, 65 6 таа байлуу да. Бас дамтарч байгааг ажилдаа авч ирсэн. Тэгэл би манай аж ахуй эрхэлсэн захирал нь манай одоо Лидагва гэж байсан бас л одоо настай хүн. Тэгээ би ганцхан юм хэлсэн. Алдаа гаргуулахгүй шүү та нар намайг надад байнга харж, хэмжээ, хэлж. Би та нарын үгийг сонслгүй яг авах юм аавна, авахгүй юм авахгүй. Гэхдээ та нарын үүрэг бол намайг алдаа гаргахгүй байх дээр анхаарал шүү гэ. Тэгжил явж байсан. Гадаад хэргийн сайдын албыг аванготоод би тэр оройн хамгийн түрүүнд Монголын дүгэр сурангуй дээр очиж байсан. За ийм юм одоо ингээд ийм албан тушаал томилогдлоо. Би таны үгийг сонсноо гэл ингээл явж байсан. Ерөнхий сайдын албыг аваад хамгийн түрүүнд авсан зөвлөхөөрөө би содномгойг авч ирсэн. Байнга ахмадуудыг хажуудаа байлгаж тэдний үгийг сонсч тэд нар чинь бас нэг үнэхээр тэр нэг амьдралын туршлага гэдэг чинь агуу зүйл л дээ. Тэгээ тэр энэ бол байнга л одоо дагж хэлэх ёстой юм байна л гэсэн надад ойлголт байдаг шүү дээ. За таны одоо нийгмийн элит сэхэдний хуваар, ерөнхий сайд байсны хуваар, гадаад хэргийн сайд байсны хуваар, улсын их хурлын гишүүнээр олон жил байсны хуваар би танаас үндэстнийхээ дүр төрхийг нэг асуумаар байна. Манайхыг бол одоо Америкт бол дорны ард түмэн гэх гээд ах шиг байна. Гэхдээ яг дорны юу гэхлээр чинь бид нар костюм пижак өмсдөг, Орос чинь шал өөр соёлтой тэр зүүн өмнөд Азийн орнуудтай харьцуулахын аргагүй. Залуучуудыг харахаар ингээд цугаараа солонгосууд ч юм шиг, ахмадуудыг харахаар орсууд ч юм шиг, хөдөөнийхнийг харахаар нүүдэлчин ч юм шиг нэг л юм холимог харагдаад байна л та. Тэгээ өнөөгийн Монголын үндэстний дүр төрх ямар байдалтай бүрэлдсэн бэ? Ер нь яаж харагдвал яг Монгол гэж харагдах вэ? Саяхан би нэг хүнтэй яриа сууж ирсэн. Тэгээд гурван төрлийн Монгол бий болчихлоо гэж. Хотын Монгол гэж нэг байна, хөдөөний Монгол гэж нэг байна, гадаадд байгаа Монгол гэж нэг. Гурван онд Монгол болчихлоо. Тэгээд тэдний чинь нөгөө үнэлэмж ойлголтууд нэр томьёонууд нь хүртэл ондоо шүү дээ. Нэг үгийг хэлж байгаа мөртлөө гурван янзаар ойлгоод байх жишээтэй. Тэгэхээр энэ нөгөө нэг нээлттэй нийгэмд ингээд ертөнцид амьдарч байгаа учраас энэ бүх юм орж ирж ингэж хутгалдах нь бол гарцаагүй юм байгаа юм л да. Энийг бол одоо бид нар ямар хаагаа суугаад айлтай биш. Тэр бол явуургүй гэдгийг бол ойлгож байгаа. Тэгэхээр энэ чэнээсээ бид нар бас нэг тийм гол гол юмаа алдчихгүй байх асуудал байгаа. Тэр улс орныхоо тэр үндэсний нэг том эрх ашиг байж байна. Тусгаар тогтнолын асуудал байж байна. Эв зүү асуудал байж байна. Хүн ахтай дээл захтай байх асуудал байж байна, тийм ээ. Хорио цэрийн асуудал байж байна. Энэ бүх юм чинь л нөгөө Монголын нийгмийг ингэж цементэлж өгч байгаа. Монгол хүн гэдэг юмыг гаргаж ирж байгаа хүчин зүйл шүү дээ. Тэгэхээр энийгээ бол нэлээд сайн бодох ёстой юм шиг байгаа. За хоёрдугаарт нь миний одоо өөрийн итгэл үнэмшил бол юу юм бэ гэхээр бол би бас нэг жоохон эдийн засаг сонирхдаг хүнийхээ хувьд бол хэлэхэд Монголын энэ олон мянган жилийн түүх, за сүүлийн 100 гаруй жилийн түүх бол үндсэндээ хөдөө аж ахуй. За тэн дотроос мал аж ахуй. Одоо энэ хідэн мал чинь л ер нь Монголыг авч явж байгаа юм шүү дээ. Энэ хідэн малыг хариулаад ёстой наранд нь одоо нар бороо салхинд нь гандаж тэр хөрч даарч яваа тэр хідэн малчид чинь л ер нь Монголыг Монгол төрхтэй байна л гэж би хувьдаа боддог юм. Зүгээр өөрөө түүхийг аваад үзээрэй. 20 дугаар зууны түүх гээл за 21 он гээл 24 оноос эхлээл анхны юмнуудыг хийгээл тэгсэн мөнгө байхгүй. Аливаа ямар нэг юм хийх тэр хөрөнгө оруулалт хэрэгтэй болдог. Хөрөнгийн их үүсвэрээ хаанаас авах? За эхлээд нэг баян чинэлэг гэсэн хүмүүсийн амаг ямыг хураагаад аваад нэг жоохон юм хийх гэж оролцсон. Тэр нь дуусчихсан. Дахиад жоохон байж байгаа л 30-аад оны ихэр чинь бас нэг аж үйлдвэрийн ганц хоёр элемент оруулж ирээ, ганц нэг байшин барилга барь, үйлдвэр мүлдвэрийн бас нэг шав мав тавья гээл тэгсэн бас л мөнгө байхгүй. Дахиад нөгөө хідэн малчдынхаа хөрөнгө мөрөнгийг цуглуулаад авсан. Дараа нь дайн залгуулсан. Дайны он жилүүдэд бол тэр хөдөө аж ахуй бол тэр чигээр хоёр фронтод ажиллалаа шүү дээ. Нэг нь дотоодын зах зээл хангах чиглэлээр ажиллалаа. Хоёрдугаарт нь тэр Оросын холбооны улсад дэмжлэг үзүүлэх чиглэлээр, тусалцаа үзүүлэх чиглэлээр үндсэндээ бүгдийг мал аж ахуй авч явсан байхгүй. Энэ хэдэн мал авч явсан. Дайны дараах бүтээн байгуулалтын он жилүүд гэдэг тэгэхээр дахиад мөнгө хэрэгтэй болсон. Мэдээж гадна дотноос зээл авсан, зөвлөлт бод улсаас, хятадаас авч ирсэн юмнууд бол байгаа. А гэхдээ дотоод их үүсвэр гэхтэр л ганц юмтай хүн хэдэн малчт. Тэгээд сүүлдээ бүр ингээд малын бүгдийг хураагаад авчихсан ш, нийгэмчилчихсэн. Юу ч үлдээгээгүй. Бүгдийг хурааж аваад тэгэл явсан. За бүр хамгийн ойрын жишээ гэтэл 90 оны байдал тэр эдийн засаг яаж унлаа, яаж хугарлаа, нурлаа. Тэр үед бол нэг хэдэн мал байсан тулдаа л хөдөөнөөс нэг ганц хамаатан садан ганц нэг мах явуулж исэн тулдаа л эн чинь босч ирлээ шүү дээ. Сая одоо хямралчихсан тий. Одоо энэ 2007 8 оны хямралыг аваад үз, 11 13 оны хямралыг аваад үз. Хөдөө аж ахуй. Өнөөдөр ч гэсэн одоо статистикийн үзүүлэлт гараад саяхан л одоо 3 дугаар эхний 3 сарын үзүүлэлтүүд гараад ирж байна. Хаана өсөлт вэ? Хөдөө аж ахуй байж. Тэрнийхээ ачаар л дотоодын нийт бүтээгдэхүүн дотор бас нэг жоохон өсөлттэй юм шиг л дүр төрх гарч ирж байна. Тэгэхээр энэ мал аж ахуй гэдэг бол Монголыг монголоор нь авч явж байгаа агуу хүч. За тэгээд би зүгээр 100 жилийн түүхийг л ярьж байна. Тэрнээс өмнө хэдэн мянган жилийн түүх байж байгаа. Тэрийг бол одоо үзэж судалсан хүмүүс бол ер нь баг ховор. Тэгэхдээ нөгөө талд нь бод нар бас нэг юм хараад байна шүү дээ. Энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж гарлаа. Шинжлэх ухаан, техник, технологи гэдэг чинь ердөө урд өмнө байгаагүй төвшөнд гараад ирлээ. Одоо бол зүгээр нэг юм шинээр орж ирж чад нэг хэсэгтээ байгаа л нэг боловсронгуй болоод явдаг байсан юм бол байхгүй болчихлоо шүү дээ. Одоо бол өнөөдөр цоош нь юм орж ирэл тэгэл маргааш нь байхгүй. Цоош нь юм орж ирэл маргааш нь байхгүй. Энэ хүн төрөлхтний дүр төрхийг өөрчлөөд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүх юмаа бид нар энэ уламжлалт, энэ соёл уламжлал, энэ мал аж ахуйдаа чухам яаж холбох вэ гэдэг чинь өөрөө агуу том зорилт болчиход байна л да. Тэгээ Монголын төр дотор, Монголын энэ нийгэм дотор бас нэг иймэрхүү юмыг хараад, бодоод бас нэг чилээгээд сууж яадаг ганц хоёр таваар ширхтэл байна л да. Ааха. Одоо тантай бол ярилцаа сууж байхад таныг бол харахад бол ардчилсан намын гишүүн, ардчилсан намын лидер бол сайхан харагдаж байна өө. Яг танаар харах юм бол төр нийгмийн зүтгэлтний хувьд. А ерөнхийд нь хавтгааруулаад харах юм бол ардчилсан намынхан ч одоо зодолтоол, хагаралдаал, хэрэлдээл тэгэл сонин гороо одоо хүчтэй хүчтэй мэдгдлүүд хийгээл ингээл гөөм хагарч байна. Тэгээ өчигдөрхөн би нэг залуу сэхэдний лекцэн дээр сууж исэн чинь монголчууд буруу алдаа хийсэн, сая ардчилсан намынхныг ялуулах байсан. Ягаад гэвэл тэд нэр зодолтоол шууд энэ улс орныг газар руу мөргүүлж унагаал тэгэл бид нар босох байсан юм. Монгол ардын намынхан болохоор ингээл ингээл шархаар оролдоол ингээл ингээл нэг нунтаглал өөр хэлэл байгаад идэх гэсэн юм яриад юм лээ. Залуучуудад тэгээ ярьж ил. Тэгэхээр энэ дээрээс би асуух гээд байгаа юм энэ яагаад ийм задрал, яагаад ийм хэрүүл, ямар хүмүүсийн өнгө төрх нэгчгээр ингээд нэг ийм юм харагдаад нөгөө л гэнэн залуу настай болохоор тэгээд байна уу? Би бол юу гэж харж байна нөхдөр өнөөдөр өөрсдийнхөө үзэл баримтлалыг чөлөөтэй илэрхийлдэг тэр нэг соёл энэ нам дотор бүрдчихсэн юм. Урд бусад улс төрийн номуудыг харахад бол ер нь даргаа дагсан шүү дээ. Дарга нь хинч байсан бол одоо тэгээ чөтгөр байсан ч гэсэн за тэгэл манай дарга гэл дагаад явдаг тийм л систем. А манад бол тэхгүй шүү найзаа. Чи ер нь юу блэ гэд ингээд юмаа хилдэг, ярьдаг, өөрийнхөө үзэл баримтлал өөрөө тэрүүндээ итгэж байгаа учраас тэрийгээ бас нэг бусдад ойлгуулах гад ямар нэгэн байдлаар тулгах гад оролддог тэр нэг тийм соёл байгаа юм л да. Нэг нээлттэй байх, нэг шудраг байх, илүү одоо юу гэдэг нэг дайчин байх гэсэн тэр шинж чанар бол өнөөдөр бол бас манай намын нэг том давуу тал гэж би хувьдаа бодож байгаа. Энэ намыг бас нэг тийм идэвхжүүлж өгдөг зөрчил байгаа бол тэрийг улам тодруулж өгдөг. Тэг чин зарим нэгэн тохиолдолд бол юмаа харахгүй шүү дээ. Ээл гаргаж ярихгүй бол тэгэл тэр нь богшиж богшиж байгаа сүулдэ ингээд илбрээд хачин юм болоод явцдаг. А манад бол ингээд юм гараад ирэх бол эхнээсээ тэр нь ингээд тод харагдаад явдаг учраас бас тэрүүн дээр хүн болгон анхаарлаа хандуулах, тэрүүн дээрээ байр сууриа илэрхийлэх, ярьж ярьж байгаад эцсийн дүндээ бас нэг хамгийн одоо зохистой гэж тухайн үедээ зохистой гэсэн тэр хувилбар руу ордог. Тийм одоо соёл бүрдчихлээ л да. Тэгээ энэ бол манай намын бас их давуу тал. А зүгээр тоглоом шоглоомор би нэг тэгж ярьдیں۔ Зүгээр хүмүүс надтай санал нийлэх нүггүй юм. Ардчилсан нам бол дандаа зөв юм хийдэг гэж. Тийм. Дандаа зөв юм хийдэг. Зөв юм санаачилдаг. А ардын нам болох дээр юмыг зөв хийдэг. Тэгэхээр чинь нэг нюанс байгаад байгаа биз? Тийм. Тэгэхээр уул нь болдгсон бол энэ намын нэг тэр нэг дандаа нэг шин юм гаргаж ирдэг, нийгмийг ингэж нэг байлдан дагуулдаг тэр чадвар, тэрийгэ зөв хэрэгжүүлдэг энэ чадвар хоёрыг бас тодорхой хэмжээгээр хослуулад явах юм бол хэрэгтэй л байх л та. Ааха. Мартчихж магадгүй санаж байгаа дээр асууя. Та сая сонгуульд яагаад татгалцсан бэ? Улсын хурлын сонгуульд? Үгүй яг гол учир шалтгаан нь бол яг дараагийн юмд бэлтжижсэн. Үгүй л дээ. Яг тэр үедээ бол нэг тийм юм бол бодоогүй. Яг зөв тухайн үедээ тэр нэг эмэгтэйчүүдийн квотын асуудал үнэхээр гараад ирсэн. Яалтчгүй гарч ирсэн. Тийм, яалтчгүй гараад ирсэн. Тэгээд 17 эмэгтэй хүн нэр дэвшүүлэх ёстой байгаад байдаг. Оройн нөгөө нэг бүртгэл нь хаагдчих гад байдаг. Тэгээ өглөө 9 цаг гэхэд манай намын дарга маань хоёрхан эмэгтэйтэй сууж идэг. Цаана нише 15 хүн дэвшүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нөгөөдүүлээс чинь яваад очиод асуух дээр чинь ердөө зөв зүйтэй эмэгтэйчүүдэд дэвшүүлэх хэрэгтэй, хуулиа барь зөмөрөө эмэгтэйчүүдэд дэмжиж гэж бүгд хэлж байгаа мөртлөө за миний судал дээр хурж ирээд энийгээ дэвшүүлчих гэж би судлаасаа татгалзах ганц ч хүн олдоогүй байхгүй. Цагаад болсон. Цагаад болох дээр хийж тэгээд би тэнгэрэл. Энэ дээр бол таны нэг зан чанар харагдаж байгаа маа харагдаж. А танай одоо би ч нөгөө улс төрждгүү нам мам харьяалал байхгүй манайх ч редакцийн хараад бас би таас учраас л жаахан бүдүүлэгдүү таны нам гэдээ яриад шүү. Таны намын саяын даргын сонгуул өрөө шудраг явагдсан юм уу? Ингээ харсан чинь залуучууд нь энэ улстай булхай болсон, худлаа болсон, ингэж явагдах ёсгүй байсан, энэ хүн гарах ёсгүй байсан гээл бас ингээл баахан юм яриад унж байгаа. Би бол тэрүүнд нэг ач холбогдол өгөхгүй байгаа. Тэр хүн гарах ёстой байсан уу, байхгүй байсан уу гэдэг. Тэр бол ёстой 30 дугаар асуудал. Хамгийн гол асуудал нь бол юу байсан бэ гэхээр энэ намын гишүүн гэдэг хүн чинь өөрөө намын дарга шууд сонгод юм байна гэдэг. Тэр тогтолцоог оруулж ирсэн байхгүй юу? Тэр бол одоо үнэхээр улс төрийн намуудын энэ орчин цагийн улс төрийн намын түүхэнд бол ердөө шууд юм. Тий. Аль ч улс төрийн нам бол ингэж намын дарга сонгож үзээгүй шүү дээ. Тэгэхэд бид нар шууд намын гишүүдээс 120 мянган, 150 мянган хүнээс саналын нэг өдөр аваад ингээд тодрууллаа. А тэн дотроос хэн гарч ирсэн нь бол одоо 30 дугаар асуудал. Тэгээд тэр намын дарга гэдэг нэг институт байж шít. Тэр институттай бид нар хүндэтгэлтэй хандаж тэр ардын намаас авах ёстой юм чинь тэр байхгүй. Тэр нэг намын даргын институттай хүндэтгэл. Одоо бол бид нар хууль ёсны нийт гишүүдээсээ сонгогдсон намын даргатай болж байна. Энийг одоо ингээд тойрон хүрээлээд энэ институтаа хөндлөөд явах асуудал. За дараагийн нэг том алхам нь болох тэр дунд шатны нам, анхан шатны намуудаа бас яг сая тэгж хэлээ. Аймгийн намын дарга нар, нийслэлийн намын дарга нар, дүүргийн намын дарга нарыг бас гишүүдээс нь сонголоо. Тэгээд ингээд яадаг бол одоо бас элдв янзын бас шуга муган дэгдэх болов гэсэн чинь анхны сонгуультайгаа харьцуулах юм бол хамаагүй илүү зохион байгуулалтаа, зэгцтэй, замбраатай, тэр ухамсартай сонголт хийж байгаа нь бол хамаагүй илүү харагдсан байхгүй. Тэгээ тэрний үр дүнд бол үнэхээр нам бол цоош нь өнгө төрхтэй болчихлоо л доо. Элтер намын баяр болоод нөгөө манайх чинь 21 аймаг 9 дүүргийнхаа намын дарга нарт батламжинд гардуулж өгсөн. Бүгдээрээ тайзан дээр гарч ирээд батламжаа авсан байхгүй. Тэгээл би ингээд хараа сууж исэн чинь тэр 30 хүнээс за 5 6 хүн л одоо нэг 90 оны партизан гэж хэлэхээр байна. 90 онд анх явсан. Бусд нь бол дандаа залуучууд. Дөнгөж 30 гараад 40 хүрж байгаа шахуу нэг тийм сайхан сайхан ёстой. Би хааны хувьд ч гэсэн мундаг царай зүсэн ч гэсэн. Тийм царай зүсэн ч гэсэн. Тэгэхээр бол эн чинь нэг цоош нь улс төрийн соёл оруулаад ирлээ шүү дээ. Одоо бусад улс төрийн нам бол яг энэнд бол ёстой нэг хөлдөн чирэгдэх байхгүй юу? Одоо нэг жоохон юм л эвгүй болох юм бол нөгөөдөл чинь шаардаад эхлэн шүү дээ. Ер нь намын дарга яагаад сонгож болдгүй. Яг дээр та нар тэр нэг бүгд турл гээл 30 хүн 300 хүн тэнцэнэ хөвөлдөж явах хэвээр. Тэгэхгүй шүү найзуудаа гээл. Тэгэл эхлэн шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр бол энэ их том зүйл. За эдийн засагчийн хувиар мэдээж туршлагатай том эдийн засагчийн хувиар асуултууд бэлдсэн байгаа. 2016 оны 12 сар он жаргаж явах мөчид Харвардын их сургуулийн чөлөөт эдийн засгийн онолыг зохиосон хоёр эрдэмтэн их туйлантай мэдгдэл хийсэн л дээ. Тэр загварыг харсан чинь ерөөсөө энэ эдийн засаг, чөлөөт эдийн засаг гэдэг юм ерөөсөө л худалдаа найман дээр дийлэх нь уршиж байгаа. За худалдаа найман дээр уршиж байгаа юм чинь гол амин сүнс нь хэрэглэгч байгаа. За энийг одоо барьж байгаа цорын ганц нууц арга бол мунхаг байлгах, тэнэг хэрэглэгч. Тэр хэрэглэгчийг одоо мунхаг харанхуй байлгаж чадах юм бол илүүдлүүдийг бид шахсаар байгаад тэр илүүдэлтэн тэр хэрэглэгч дарамтанд орж бидний өөр шүлжээнд орж ирдэг юм аа. Тэгээд энэ загварыг хийсэн гэх маяг юм ярьсан бил. Тэгэхээр бидний сонгосон чөлөөт эдийн засгийн энэ загвар шууд үзэгчдэд ойлгомтойгоор ярьч хэдэн хувь зөв явж байгаа юм. Хуваараа ярих юм бол тэгээд та жаахан дэлгэрүүлнэ. За би бол баг яг өнөөгийн байдлын энэ нэг тогтолцоо бол нэг 50-50% цаадаа нэг 60% нь буруу маягтай явна гэж хэлэх гээд байгаа юм. Яагаад тэгж хэлж байгаа нөхдөр энэ Монголд болоод байгаа үзэгдэл биш юм байна. Бид нар ч одоо манад л ингээл бид нар нэг буруу замаар л будаад тэгээд байна гэж ойлгоод байсан чинь үгүй юм байна. Бусад орнууд дээр бас яг энэ юм үзэгдэл бүр яг арай масштаб нь том, цар хүрээ нь арай илүү. Америкийн нэгдсэн улс гэхтэл одоо нэг сүүлийн үед айгүй модонд ороод байгаа гэх юм уу юу гэх юм олонний анхаарал татаад байгаа нэг шинэ онол гарч ирж байгаа концепц одоо юм да. Элитийн эдийн засаг гэж. Тэгэхээр тэр юу харуулж байгаа нөхдөр бол нийт улсын төсөвт бүрдэж байгаа татварын орлогынх нь бараг нэг 90% нь ердөө нөгөө нэг 2-3 мянган хүн л өгч гин гэж. Одоо том компани баячууд өгч гин гэж. Тэгээд үлдэж байгаа тэр чинь 300 сая хүн шүү дээ. 300 сая хүнээс нэг 2-3 мянган субъект нь тэр бүгч татварыг бүрдүүлж чад үлдэж байгаа тэр 200 хэдэн сая хүн бол нийт татварынхаа нэг 10% нь л бүрдүүлж байгаа байхгүй юу. Тэгэхээр бүр тэдний оролцоо бараг байхгүй шахуу болчихсон. Тэр баячууд нь тэр томчууд нь бол ер нь бол бүх татвараа өөрсдөө бүрдүүлээд улсын төсвийг бүрдүүлээд явах бүрэн болцоотой болчихсон. А иргэд рүүгээ юу гэж нэгтэр бол та нар нэг хилэм гаргачихгүйхэн шиг бослого юм гаргачихгүйхэн шиг чимээгүй байж бай. Тэгээд тэр нэг Макдоналдс идээд Кока-Колагаа уугаад байж гэж. Тэгээ нэг ийм юм руу орчихлоо гэж яриад байгаа юм. Тэр одоо судлаач нар бол энэ бол одоо ердөө маш буруу юм. Тэрүүний манай нөгөө баялагын хуваарлтын асуудал биш үү? Яг тэрүүнтэй л адилхан байхгүй. Энэ ердөө маш буруу хандлага руугаа орчихлоо шүү. Энэ ийм байж болохгүй шүү. Энэ ер нь бол их эвгүй дуусан шүү гэж яриа. Тийм учраас энэ баялагын хуваарлтаа жигдрүүлээ. Энэ татвар матврыг чинь шал ондоо болгоё, ялгууртай болгоё. Ачаа үүрүүлж байгаа юмнуудаа бас нэг хуваарлаа энэ төр гэсэн юмнууд бол маш хүчтэй яваад. Тэн дотор бүр баячууд нь хүртэл өөрсдөө зарим нэгэн одоо ухаантай баян гэх юм уу яах юм. Баян юм ухаантай л байж дараа л тий. Зарим нэгэн тэр Уоррен Баффет Маффет гэсэн тэр том тэр бомтнууд бол юу ярьж байгаа нөхдөр бол би дэндүү их мөнгө олоод байна. Тийм учраас энэ мөнгнөөс ер нь тэр нийгмийн чанартай юм руу илүү зарыг гэдэг. Тэгээд тэрийг төрд өгчих гэх тэр бас дургуцаад байгаа. Яг бол төр авчих юм бол эний чинь тэгэл нөгөө нэг хідэн хүнд суртлынхаа аппаратаар дамжуулаад хуваагаал тэгэл 10 бүрийн хаалга элдв янз юмар ингээд яваад өгч байгаа. Тэгэхээр энийг шууд зарцуулдаг, нийгэм рүү шууд хүргэдэг тэр механизмуудыг бий болгоё. Сонирхлын бүлгүүд, тэр төрийн бус байгууллагууд, элдв янзын хөдөлгөөнүүдээр дамжуулаад энийг одоо хийдэг болёо гэсэн нэг тийм чиг хандлага бол нэлийн сүрхий гарч ирж байгаа. Тэгээд тэр утгаараа тэр чинь юу яриад байна вэ гэхээр бол тэр төрийн зохицуулалтаа бид нар бол илүү боловсронгуй болгохгүй бол ялангуяа эдийн засгийн одоо удирдах тэр төрийн юмаа бол мэрэгжлийн түвшинд аваачмаар байна нэгдүгээр. 60% та буруу явж байгаа бол аюултай биш шүү дээ. Мэрэгжлийн түвшинд аваачмаар чаддаг мэддэг хүмүүс нь энэ юм дээр ингэж авцарч тавья гэсэн нэг санаа яваад. За урдах хөршийн хувьд бол бас эдийн засгийн өсөлт бол гайхамшигтай явж байгаа л орнуудын нэг шүү дээ. Зөвхөн сүүлийн үед эдийн засгийн өсөлтийнх нь хэмжээ нь баг зэрэг багассан боловч нөгөө ерөнхий суурь нь том болох дээрээ нэг жоохон өсгтөл асар том дүн гарч ирээд тэрийгээ бас нэг хуваарлаад яваад байгаа. Тэгээ би бас тэднийхийг сонирхол байд юм л да, бас нэг судалгаа элдв янз юм уншаад ингээд хараад байхад бол тэнд юу яаж байна гэхээр бол төрийн зохицуулалт байна гэж байгаа. Тэгэхдээ төр юу руу н орж байна гэхээр бол ерөнхий том зах зээлээ удирд юм. Зах зээлээ зохицуулах юм ини. А тэр аж ахуй нэгж байгууллага компаниудын хүрээнд дотор тэр чөлөөт зах зээл нь байж гэж. Ингээд нэг юм хоёр шаттай юм гаргаад ирчихсэн байхгүй. Яг ингээд жижигхэн нэгж аж ахуй нэгж байгууллагуудын хүрээнд дотор чөлөөт зах зээлийн нэлээн сайн түлхэж өгөөд өрсөлдөөнийг бий болгоод тэд нар чинь илүү хурдан одоо тэр хэрэглэгчтэй үйлчлэх гэж илүү чанартай бүтээгдэхүүн гаргах гэж син юм сэтгэх гэж ингээд янз янз юмнуудыг оролдоод хийгээд байдаг. А тэр том зах зээл дээр нь ороод ирэх тэр бол төр оролцоо тэрийг зохицуулаад явъя гэж. Магадгүй тэр хувилбар бол бас нэлийн ирээдүйдээ хувилбар байж магадгүй. Энийг бол сайн судлах хэрэгтэй юм. Маш сайн судлах хэрэгтэй. Манай зүгээр өнөөдөр миний хамгийн их санаа зовоож байгаа, сэтгэл жоохон төгшөж байгаа асуудал бол үнэхээр тэр нэг тийм оюуны хүчийг нэгтгэж анализ хийдэг, судалгаа шинжилгээ хийдэг тийм нэг нэгжүүдийг бид нар бий болгож чадахгүй байна л да. Зөв зөв. Аа. Яг хятадын эдийн засгийг хараад байгаа нөгөө Дэнсяпын даргын 16 хаан зүйлүүд сүүдэр түлээ, даруй бай, ялах гэж бүү өрсөлдөд бүр 80-ад оны тийм ээ. Тэгэл тэр л одоо яг энийг гаргаад ирж штэ. Тэгэхээр бас нэг зарим нэг хүмүүс ийм бодолтой байгаа маа. Ер нь ийм технологи бүтээгч нараар эдийн засгаа бариулъя. Тухайлбал Америкийн нэгдсэн улсад Стив Джобс гэдэг эдийн засгийн баатрыг төрүүлээл тэгэл тэрүүн дээрээ дурддал маш хүчтэй тесрэл тэгэл гараад ирсэн. Сүүлдээ нөгөөх нь дүрдээ итгээд бараг дийлдэхэ байгаад үннээсээ ч өвдсөн юм уу, өвдүүлсэн юм уу юм байдал үүссэн. Энэ баатар бол Америкийн эдийн засаг түүхэн үүргийг үүсгэсэн гэд. Танд одоо ямар эдийн засгийн санаанууд байж гэн? Танд ямар загварууд байна? Томоохон үндэснэ шүү дээ. Технократуудыг ингээд дэмжиж тэднэрээр засаг бариулъя гэсэн бас нэг тийм яриа бол яваалаад байна. Тэгэхдээ бас яг цагаа тулах дээр бас тэр чинь бас биш юм. Тийм үү. Биш юм. Би бол одоо дааш бүр тэр политэконом чиглэлийн буюу улс төрийн эдийн засгийн ухааны тэр чиглэлийн хүмүүс нь илүү энэ төрийг удирдах юмн дээр анхаарах ёстой болов уу гэж бодоод байгаа юм. А технократууд бол тэр яг тухайн салбартаа бол цойлоод явж явах нь зөв юм шиг байна. Тэгээ дахиад нөгөө нэг энэ шинжлэх ухаан чинь юм өөрчлөөд байгаа, одоо дэлхийн өөрчлөгдөд байгаа нэг жишээ байна шүү дээ. Одоо Airbnb гэдэг компани байж байгаа. Дэлхийн хамгийн хүчрхэг, хамгийн том зочдлын одоо сүлж. Тэгсэн мөртлөө өөрөө ганц ч зочдлын өрөө байхгүй. Ганц ч ор байхгүй. Тэгсэн мөртлөө дэлхийн хамгийн том. Гэтэл чинь одоо Marriott, Sheraton, Hyatt одоо юу гэдэг ингээл том том зочдлууд байгаа үстэй. Тэднэрээс бүр хэд дахин илүү том. Тэгээ яасан бэ гэхээр хэдхэн бацаан сууж байгаа компьютер дээр код бичээл програм зохиогоол тэгэл явдаг. Uber гэдэг одоо нэг компани байж байна. Өөртөө ганц ч такси байхгүй. Тэгсэн мөртлөө дэлхийн хамгийн том таксины компани. Яг гэвэл нэг програм зохиожсэн, код хийжсэн, тэгэл гар утсанд нь хийгээд өгчдөг. Явж байхад чинь яг таны уртаа талд 10 метрийн цаана нэг хүн такси хүлээгээ зогсож байна гэж. Тэр хүн бас гар утастайгаа орж ирлээ, хажууд нь зогслоо, аваад явлаа. Тэгэл замынхаа дагуу нөгөө өөрийнх нь маршрут нь байж байгаа учраас тэрнийхэн дагуу ингээл хүргээд өгчдөг. Тэгээ тэр хүндээ ч бас нэг орлогын их усүртэй наадхан ч гэсэн бас тодорхой хэмжээгээр түргэн хурдан очичдөг нөгөө хотын зам тээврийн ачаал мачаал энэ төр гэдэг чинь шал ондоо болол явчихж байгаа байхгүй. Тэгэхээр ийм юмнууд гараад ирчих гээд байна. Одоо өөрөө чинь ашиглаж гэнэ үү яаж энэ тэр WhatsApp гээл юм байж байгаа, WeChat гээл байж байгаа байх, эсвэл одоо тэр Instagram энэ төр гээд байж. Тэр компаниудын чинь одоо зах зээлийн үнэлгээ нь бол манай эдийн засгаас бараг том биш шүү дээ. Монголын эдийн засаг, бүхэл бүтэн улсын эдийн засгаас том тийм компаниуд гараад ирсэн. А тэгээ анх яаж үүссэн хичнээн хөрөнгө оруулалт хийсэн юм бэ гэхээр бараг юм байхгүй шүү. Хэдэн зуун сая долларын хөрөнгө оруулалт хийх хэрэг байхгүй. Нэг юм жижигхэн өрөө, нэг хоёр ширээ, нэг хоёр компьютер, тэгээ нэг хоёр бацаан хийх юм байхгүй сууж байгаа л хийж чинь. Тэгээ өнөөдөр тэр WeChat-ыг 19 миллиардаар худалдаж авч шүү дээ. Монголын эдийн засаг 12 миллиард байхгүй. Тэгэхээр ийм том том өөрчлөлтүүд бас гараад байгаа. Тэгээ энэ бүгдийг л бид нар бас нэг бас давхар давхар бодож л байх хэрэгтэй юм л да. Ааха. Билл Гейтсийн үг байна л да. Дэлхийн номер 7 тэрбумын нэг чагсаж байгаа Билл Гейтс чамайг баян болгож өгсөн нийгэмд чи авснаа буцааж өгөх ёстой гэсэн өрөө байна. Би 2 дугаарын өмнө хаа хилээс гадна эргээс чанад нуусан их хэмжээний мөнгө ба Монгол гэдэг сэдвэр хийсэн. Тэгээд ер нь бол тэнд байгаа мөнгө бол бараг ирэхгүй дээ л гэсэн тийм одоо айдас байна л да. Бид нар шиг ядруу орнуудад бол за тэгээд тэнд нууцсан хүмүүс бол ихэнх хүчлэн далайн ирэг дээр явж байгаа л живчдэг тийм технологи дэлхийд байна гэж шин. Тэгэхээр энэ Монголын Монгол хүн байж одоо хууль бусаар хагартлаа идсэн, ууцсан, цадцсан хүмүүс байгаа учраас ард түмэнд ургацаад байгаа. Эдний ёс суртахуун, эдний одоо улсын өмнө хүлээх үүрэг, эднэрийн одоо гимшил, эднэрийн ухаарл одоо энэ цэг дээр эднэр тандаж та ер нь юу хэлмээр байдаг вэ? Мэдээж тийм улсууд бол явж байгаа учраас ардууд дургүй яваад шүү дээ. Тийм. Манайх чинь цөөхөн хүнтэй шүү дээ. Үндсэндээ бараг бие бинийгээ мэднэ. Тий. Тэгэхээр чи өнөөдөр ямар хувцастай байна, маргааш ямар хувцастай болчих вэ? Чи өнөөдөр ямар гутал өмсөж чинь, маргааш ямар гутал өмсөж чинь, ямар машин унж чинь, маргааш ямар машин унж байна гэдэг чинь нүдэн дээр ил байгаа зүйл байхгүй юу? Тэгээд нэг хэсэг нь бол харж байгаа. За энэ үнэхээр өдөр шөнөгүй хөдөлмөрлөлт. Үнэхээр нямба чамба хүн шүү. Ёстой хөдөлмөрч хүн шүү. Ёстой ингэж явж байгаад ингээд гараад ирж байгаа. Баян чинээлэг болж байгаа бол асуудал алга. Асуудал алга. А гэтэл хуруу хөдөлгөөгүй мөртлөө хагартлаа баяжчихсан нэг хэсэг хүмүүс байгаа байхгүй юу. Тэгээ тэр чухам юун дээр бий болсон юм бэ гэхээр Монголын үндэсний баялаг гэж нэрлэгдээд байгаа тэр газрын дор байгаа хэвлийгээр л тодорхой хэмжээний манипуляцийг л баяжчихсан нэг хэсэг хүмүүс байгаа даа. Тэгээ тэр хүмүүст чинь хүмүүс бас нэг жоохон дургуцаад байна шүү дээ. Би чамайг мэдэн шүү дээ. Яг хажуудтай ингээд хоёлаа хамт өссөн байсан. Чи бол үнэхээр юу яагаагүй. Зүгээр чамд нэг тийм аз тохиолсон юм байгаа, зэлдүү янз юм болсон юм байгаа. Чи бол ингэж гисэн байна. Тэгээ одоо нэг жоохон шудраг юм гэж байд юм бол чи тэрнээсээ буцаагаад нийгэмдээ авцраад өгөлдөө гэж. Тэгж яриад байгаа нь би бол нэг тийм тэрийг бол их буруу гэж бодохгүй байна. Тэр бол зөв. Тийм учраас тэр офшор дэлдүү янз юм байд юм бол одоо тэгээд нааш цааш нь болох ёстой байх. А гэхдээ зүгээр бас нөгөө талд нь нэг зүйл байгаа. Офшор гэдэг маань бол нэг бизнес эрхэлж байгаа нэг хэлбэр. Нэг л хэлбэр. Хоёрдугаарт нь санхүүгийн бас нэг том зах зээл. Өөр ингэсэн зах зээл. Тэр чинь манад бас нэг юм болохгүй байгаа учраас тийш нь зөөгöd байгаа шүү дээ. Татвар нь их байсан ч юм уу, ч юм уу янз янзын учир шалтгаан байгаа даа. Би тэр асуудлуудыг бол хөндөхгүй байгаа. А миний зүгээр дургу хүрээд байдаг юм бол юу юм бэ гэхээр бол хууль ёсороо тэр Монголынхон төлөө одоо ажиллах ёстой, тэрнийхээ төлөө цалин аваа сууж байгаа тэр өндөр албан тушаалтай хүмүүс Монголынхон хуулийг зөрчөөд тийм юм хийгээд байхад нь дургу хүрээд байгаа байхгүй. Монголын хуулийг дагаж мөрдүүлэх үүрэгтэй хүн энэ тэнд аваачаад өчнөөн төгрөг нуучихсан байхад бол үнэхээр дургу хүрээд байгаа байхгүй. Монгол төгрөг гэж байна шүү дээ. Одоо энэ чинь үндэсний мөнгөнд тэмдэгт. Энэ ганц төгрөгийнхөө төлөө ёстой амиа тавих ёстой албан тушаалтан хүн эсвэл хүмүүс энэ тэнд аваачаад мөнгө нуучихсан байх тэр дургу хүрээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол байж болохгүй. Байж болохгүй зүйл. Тийм учраас би бол хувьдаа энэ хүмүүсийн тэр нэг сүүлийн үед гараад байгаа хөдөлгөөн энэ юм бол зөв л гэж бодож байгаа. Дараагийн нэг юм бол за монголчуудыг ийм хэрэглээтэй энэтхэг хятад байх юм бол 5 дэлхий хэрэгтэй. Яг мангас шиг хүмүүс байна гэх тээ. Ерөөсөө ингээд сая цагаан сараар бол хамгийн багаар 250 мянган хоноор ууц тавьсан юм байна л да. За бараг 60 сая гээгүй байгаа бууз итсэн гэд тийм ээ. Тэгэхээр ер нь ингээд хямраад байгаа юм шиг ер нь бидний нэг ийм аривч хямаач байх юм одоо танд ямар ажиглагдаж байна? Үүн дээр бид нар цалгар наазгай байна. Үүн дээр бид нар өрхийн хувьдч, иргэний хувьдч, компани хувьдч, төрийн хувьдч одоо эдийн засгийг хэмнэж ажиглаж чадахгүй байна. Нэгийг хэмнвэл нэгийг л ашиг болж ийн гэсэн үг үстэй тий. Энэ дээр та эдийн засагчийн хувьд яаж харж байна? Гэхдээ тэр хэмнэлттэй бай, аривч хямгач бай гэж мянга яриад, ураа лоозон дэвшүүлээд юм явдггүй юм байна л та. Тэгэхээр тэр нэг механизмуудын л зөв болж хүн хүссэн үсээгүй өөрөө тэр арвич байдаг, хямгач байдаг тэр механизмуудыг л олох ёстой болов гэж бодож байна. Би зүгээр нэг юмд одоо их олзуурах гэж байгаа өөрөө бас анзаарч байгаа байх л да. Сая тэр нэг нөөт гэж нэг юм гарч ирлээ шүү дээ. Тэг буцаан олголт гэдэг. Тэг анх бид нар чинь энэ татварын тогтолцоо энэ бүх юм чинь хийгээхдээ яасан бэ гэхээр аж ахуйн нэгжүүд байж байна. Тэгээ энэ аж ахуйн нэгжүүдээр татварын байцаагч нар очиод шалгалт хийн. Тэгээ алдаа дутагдал байх юм бол ингээд тооцоод тэгээ татварын улсын төсөвтөө аваад ингээд явна гэж. Гэтэл аж ахуйн нэгжүүдийн тоо нэмэгдэхээр татварын байцаагч нар чинь хаанч хүрч ажиллаж чадхаа болчиход байгаа байхгүй юу? Тэгээ сүүлдээ бүр хялбар болчихсон. Өөрөө тэр нөгөө нэг татвар матварын нуудаг, тэрнээс нь бас нэг хувь руугаа карманда юм татдаг болоод хувирчихлаа шүү дээ. Тэгэнгүүт нь бид нар мэрэгсэн нэгтлэн бодогч гэдэг нэг тийм институтыг шинээр бий болгож гаргаж ирсэн юм. Өөрөөр хэлэх юм бол аж ахуйн нэгж байгууллагуудын тэр тайлан баланс элдв янз юм нь бол мэрэгсэн нэгтлэн бодогч нар үзэж хараад тэгээ зөв бурууг нь олоод тэгээд тэрнийхэн дагуу татвараа төлж гинэ гэж. Тэгэхээр тэр татварын байцаагч нарын чинь ажил бол хамаагүй хөнгөрчөж байгаа байхгүй. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд байна, дээр нь мэрэгсэн нэгтлэн бодогч нар байна, тэгээд татварын байцаагч нар байна гэсэн энийг ийм тогтолцоо гаргаж ирээд явуулсан, бас нэлээд явсан юм. Нөгөөт бол ер нь таны санаа байсан ба. Тэгтээ энэ бас нэг олигтой үр дүнд бас хүрээгүй байхгүй юу? Тэгэхээр яасан бэ гэхээр бүр аргаа одоод яад юм бэлээ гэж бодож байсан. Ер нь ард иргэд өөрсдөө татвар хураагч байг. Татварын байцаагч татвар хураадаг биш. Та өөрөө татвар хураагч болоод хувирчих гэж. Тэгээд тэр нөөтийн систем гэдгийг гаргаж ирээд тэр нөгөө нөөтийг чинь буцааж олгодог систем гаргаад ирсэн. Одоо тэгээд өөрөө харалтаа үр дүн нь яаж ийн? Хаан ч гэсэн очисон юм авчхад нөгөө талууна авч байгаа үсттэй. Тэгээ хувь хүн дээр үү байгууллага дээр үү гэж хэлүүлэл авч байгаа шүү дээ, тий. Үйлдвэрчүүл худалдагч нар баярлал цааш нь гэж. Иргэн болгон өөрөө татварын байцаагч болчихсон, татваранд хяналт тавьдаг болчихсон. Тэгээ энийг системийг нэвтрүүлсэний үр дүнд яасан бэ гэхээр бол сая одоо эхний 3 улирлын дүнгээр бол татварын бүх төрлийн төлөлгөө биелэгдсэн. Бүр давж биелэгдсэн. Тэгэхээр ингээд механизмын зөв болчих юм бол энэ явдсан байна гэдгийг л харуулдаг байгаа байхгүй. Татвар нөөтийн буцаан олголт чинь цагаан сарын өмнө баг хэд вүлээ 60 хэдэн миллиард төгрөг буцааж өглөө ард иргэдэд тий. Тэгээд тэр чинь бол маш том юм болсон шүү дээ. Зүгээр яг би бол энийг ажлын хэсгийг удирдах юмнуудын одоо улсын их хурлаар батлуулсан л да. Тэгэхдээ зүгээр миний хэлэх гээд байгаа санаа бол юу юм бэ гэхээр бол тэр механизм зөв болчих юм бол тэр арвиж хямгаж байх тэр юмнуудыг бол нэлээ явуулж болно. Дээрээс нь бас нэг юм байна. Хүмүүжил. Энэ гэр бүлийн асуудал, гэр бүл дотроо энэ хүүхдүүдийг багаас нь мөнгөтэй харьцаж сурах, мөнгөний үн цэнийг мэдрүүлдэг болох асуудал бол маш чухал. Яг нэн үгүй хэлэхэд бол цамаан байгаа яг үл байгаа. Энд тэнд одоо энд тэнд очиод нэг 10,000 төгрөг өгөөж нэг машин ачаад буулгаад орхих гэхэд бол ажиллах хүн алга ба шүү дээ. Тэгсэн мөртлөө арх угаал бильярд тоглоол яваад идэг. Тийм байж болохгүй л дээ. Ааха. Тэгэхээр одоо бол зайлшгүй нэг асуух юм юун дээр ирж байгаа гэхээр бид яг ямар нөхцөл байдал дээр өнөөдөр байж байна гэдэг. Тэр Америкийн ардчлал эдийн засгийн загварын зохиогч Рокфеллер бол төгшүүртэй нөхцөл байдалд өнгөрүүлэх хорон мөч өр сорилт байт юм а гэд. Би бол одоо яг л тийм үйл гэж үзье та. Та яг одоогийн бидний зогсож байгаа энэ түүхийн энэ 2017 оныг ямар агшин ямар үе гэж үзэж байна? Зүгээр миний ойлгож байгаагаар бол энэ дээр дахиад нэг сүрхий хувьсгал мөвсгөл хийгээд авах шаардлага байхгүй байх гэж бодож байна. А гэхдээ нэгэнт бий болчихсон байгаа юмнуудаа нэг илүү боловсрон болгох, төгөлдржүүлэх тэглэл рүү нь бол нэлээд анхаарах ёстой болов гэсэн ийм л надад ойлголт байгаа. А тэгээ энэ дээр нэг их одоо санаа жоохон зовоодог гэх юм уу юу гэх юм зүйл бол юу юм бэ гэхээр энэ улс орныг нэг эзэнтэй болох асуудал бол үнэхээр хэрэгтэй байна. Эзэн ямар хүн байх вэ? Ямар ер нь хаа сайгүй л эн чинь нэг тийм замбраагүй байдал бол газар авчихлаа шүү дээ. Тэгээд дандаа найзан дундаа би чамд чи надад тэгээд чи хэлэхгүй шүү би хэлэхгүй гэдэг нэг тийм юмар ингээд яваад өглөө л дээ. Тэгээд харахад бол нэг ажил төрлөн бүтээд болоод байгаа юм шиг боловч нийлбэр дүнгээрээ өнөөдрийн энэ эдийн засгийн хямрал энэ нэг бүтэхгүй байдал чинь ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ хариуцлагыг бий болгох, эзэнтэй болох асуудал айгүй чухал. Манайх чи ердөө энэ чинь бол маш тодорхой хэлчихсэн байна. Эзэнтэй болгоно гэхэр чи одоо бүгд гайхах шүү дээ. Бүгд л эзэнтэй байгаа чинь ямар эзэн шаардлагатай. Харин тэгээд тэгэхээр тэр эзэнгүүт чинь эзэн биш л байна л да. Тэ эзний сэтгэлгээгээр юмдаа хандахгүй байна. Хамгийн наад захын одоо байх ёстой зүйл бол тэр ардын нэг уламжлалт л үг байж байгаа шүү дээ. Дээрээ суудлаа болохгүй бол доороо гүдлээ болохгүй шүү гэж. Тэгэхээр хүн болгон хийх ёстой ажлаа л хиймээр байна. Яг хариуцж байгаа ажлаа эргэн болгон дээр дооргүй хаа сайгүй ердөө энэ дээр л их ач холбогдол өгмөр байгаа. Тэгэхгүй бол одоо сая улсын их хурлыг харал та ямар ажил хийж байна. Хууль тогтоох дээд байгууллага маань шүүхийн ажлыг хийгээд шүү дээ. А шүүх маань болох тэр улс төрийн ажлыг хийгээд улс төрийн зорилгоор нас цаашаа хүн амьтныг шүүдэг мүдэг хийм ажил хийгээд байна. А улс төрчд нь болох тэр аж ахуйн ажил хийгээд байдаг. Тэг яаж энэ улс орон чи урагшаага явах юм? Ажлаа хийлдэ. Яг тэр хариуцсан ажлаа хий. Өөр юм руу бити үсчээд. Хэрвээ чи өөр ажил хийх гэж байгаа бол тэр өөр ажил дээрээ очиж жогод тэр юм хий. Чамд энийг даатгсан байгаа бол чи энийг л яг хийдэг. Тэр тэрийг хийлэгдэг, тэрийг яг хянж байдаг тэр жоохон сахилга дэг журам, жоохон зангарах хэрэгтэй байна. Хатуугаар. Арай шатуугаар гэж хэлээгүй. За. Аа. Тэгэхээр бас нэг чухал зүйл бол энэ ардчсан нийгмийн ёс суртахуун гэдэг юм одоо ямар байдгийн болоо гэд бүгд гайхаж байна л да. Ёс суртахууны аимшигтай уналтанд орлоо. Үгүй, энэ бол бүр санаанд оромгүй юм боллоо л доо. Тэгээд ардын ёс заншилтай, 70 жилийн даруулгатай, даруухан дуу ерөнхийдөө нэг тийм болж байна, бүтэж байна гэдэг ард түмэн чи одоо танихдах аргагүй болж шít. Ямар ууйгүй болж байна. Үгүй, мэдээж тэнд хэдэн хүн баяжаад байгаа юм чинь энд барьцаад л. Тэ, тэгэл зам дээр нь одоо 300 мянган машин хэрэлдээд л, зодолтоод л, ингээл энэ залуу үе нь болохоор хүний санаанд оромгүй юм хийгээд л, дайнгүй хэрнээ жилд нас орж байгаа хүний тоон халах голын дайнаас хэд дахин давчаал, ингээл нэг юм болчлоо. Энэ дээр та одоо юу харж байна? Бид яах ёстой юм? Гэхдээ яг наадах чинь бол байгаа зүйл нь бол гарцаагүй үнэ. Тэгэхдээ бас ч гэж одоо бүгдээрээ туугаа тавьчихсан чи биш л дээ. Манай хөдөө орон нутагт бол ялангуяа нөгөө төрөний өөрөө чинь дурддаг сайхан Монгол зан чанар бол бас байж л байгаа шүү дээ. Очоод уулзаад, бас нэг санал бодлоо сольж жоох, сэтгэл нэг онгоогоод, нэг сайхан уужраад явчихж байгаа. Ягаад гэвэл тэдний ярьж байгаа, харж байгаа энэ үнэлэмжүүд, энэ нийгмийн төр төрхийг ойлгож байгаа юм чинь бол арай л урт хараад идэг байхгүй юу? Арай л нэг жоохон холыг хараад идэг. А хотын бид нар чинь нэг энэ нэг дөрвөн ханандаа баригдаад, ингээд давчуураад сая чимдаад өрлөө, тий, нэг иймэрхүү л байгаад байна л да. Тэгэхээр тэр хотын Монгол, хөдөөний Монгол гэдэг чинь хоёр ондоо юм болцоход байна шүү гэж миний түрүүний хэлээд байгаа санаал тэр хэрэг. Тэгэхээр чин хотод сая 400 байгаа юм чинь. Тэр чин бас аюултай, сая статистикийн тоо баримтаар одоо 8 900 мянган 01-ээс 25 нас юм биш үү. Тэгэхээр энэ чи одоо яах вэ? Тий, энэ чи одоо асуудал болчиход байна шүү. Асуудал болчиход байгаа. Энд бол хамгийн том асуудал бол юу вэ гэхээр бол ажлын байрны асуудал. Хүн ажилтай, орлоготой, амьдрал ахуйгаа бас нэг хачин тансаг биш юм а гэхэд зүгээр нэг ердийн төвшөнд аваад явчих тэр нөхцөлийг бүрдүүлээд өгчих юм бол нийгмийн дотор хуур амьсгал бол шал ондоо байна. А хитрхи ядуу, тэгээд нийгмийн баялагын ялгарл нь бүр ингээд ийм өндөр болчихсон байгаа нөхцөлд бол юм шаардахад бол хэцүү. Тэгэхээр энэ маань дахиад явсаар явсаар байгаад юу вэ гэхээр бол эдийн засаг болчихж байгаа. Эдийн засгаа өсгөх хэрэгтэй, нэмэгдүүлэх хэрэгтэй, баялгаа аривжуулах хэрэгтэй. А эн чинь дахиад ямар асуудал вэ гэхээр төр засаг болоод авирчиж байгаа. Төр засаг нь мэрэгэн бодлогоо явуулж чадж байна үгүй. Төр засаг нь мэрэгэн бодлогоо явуулаад энийг нэг зөв зөвтэй залаад явахын тулд бол юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө нэг мэдлэгтэй, чадлагтай, юмаа чаддаг хүмүүсээ гаргаж ирж байна үгүй. Эсвэл ингээд хэрчээ дастаа таяжхаад байна үгүй гэдэг асуудал байна л да. Одоо улс төрийн залгамж халаа, Монгол төрийн алтан жулаа атгагч нарын залгамж халааг ер нь яаж хийх ёстой вэ гэдэг асуудал зайлшгүй гарч ирнэ. Мэдээж одоо та бүхэн бол яг эд насанд ирэл ирлээ л да. Одоо яг л нэг юм хийгэн хүмүүсийг ард түмэн хүлээж байна. Тэгтэл мэдээж цас дарна, уулыг цас дарна, та бүхэн зуурууд өхөн. Тэгэхээр дараа үе яаж үлдэх вэ? Би гайхдгийн. Цэдэн бал даргад цэцэн өргөө зогсож исэн Си Жинпин гэдэг хүн өнөөгийн ядтын дэргүн болцсон байна л да. Гэхдээ тэгэхээр чин тэр Шанхай бүлэглэл бол бэлддэг юм байна. Тийм, одоо ингэ явж шít. Гэхдээ тэгэхээр манайд ийм юм байхгүй. Энийг яаж хийдгийг, энэ яах ёстой? Манад ч бас ч гэж захиргааталтын үед бас тогтолцоо байсан юм аа. Байсан, боловсон хүчнийг бэлддэг. Тэгээ халамжлан хүмүүжүүлэгчийн тогтолцоог ол тэгэл нэг албан тушаал гэхэд бол нэг 2 3 хүнийг зэрэг бэлдэж хагаад, тэгээд бас нэг давхар давхар харж хагаад дэвшүүлдэг, мэвшүүлдэг. За, тэгэл хүний удам мөхсө, нарийн ширээ юмын давхар давхар хардаг юмнууд байсан. Зүгээр тэр юм бол алдагдчихад байгаа. Тэгээ тэрийг сэргээхэд бол бас ч гэж одоо нэг их тийм хөрөнгө хүч, хэдэн тэрбум төгрөг шаардлагатай биш л дээ. Тэрийг бол сэргээж болно гэж бодож байгаа. Тэр ер нь авах юмаа бол авч л байх ёстой шүү дээ өмнөхөөс. Нэгдүгээр тэр гэж бодож байна. Хоёрдугаарт нь энэ улс төрийн намууд одоо даарал дамжиж энэ улс төр нь хийгдэж байгаа учраас, энэ улс төрчд нь гарч ирж байгаа учраас энэ боловсон хүчний бодлого гэдэг дээр бол анхаарах ёстой. Тэр залуу үеэ бэлддэг тогтолцоонуудыг бол маш сайн гаргаж ирэх ёстой. Тэгэхээр энэ системтэй л бэлтгэхээс өөр арга байхгүй юм. Бүх юмд систем, бүх юмд төлөвлөгөө, тийм ээ. За төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг бол ямар ч байсан бас системд зэгцтэй явж иж бид нар бүгдийн зогсоогоо чөлөөт эдийн засаг руу орсон. Өмнөх нийгмээс тэндээс авах үнэт зүйлүүд нь юу вэ? Өнөөдөр эргээд бид нар шипидэж ашиглаж цаашаа авч явах боломжтой хувилбарууд нь юу вэ? Зөндөө юм байгаа. Зөндөө юм байгаа. Хамгийн наацх нь бид нар боловсролд хичнээн их анхаарал тавьдаг байлаа. Хичнээн их хөрөнгө мөрөнгө зардаг байлаа. Эрүүл мэндийн салбар байж байна. Манай боловсролын салбар бол Аз дотроо бол 90 толгой зогсон салбар. Одоо ч гэсэн бас нэг юм нь бол дуусчихаагүй байгаа шүү дээ. Харин ч бүр зарим нэгэн чиглэлээрээ бол нэлээд агч байгаа. Тэгэхээр энэ боловсролын салбартаа бол бид нэр ач холбогдлоо бол ердөө бууруулж болохгүй. Улам л нэмэгдүүлэх хэрэгтэй, хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх хэрэгтэй. Ялангуяа бага насны хүүхдэд зарж байгаа мөнгийг бол одоо бүр нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэр хүүхдийн мөнгийг сая тэр болиулчих шиг болно лээ. Тэр бол буруу. Тэр чинь нэг сүрхий тэр элдв янзын болоод байгаа ш. Ирээдүйдээ хийж байгаа хөрөнгө оруулалт байсан байхгүй юу? Тэгээ ирээдүйдээ хийж байгаа хөрөнгө оруулалтаа өнөөдрийн нэг хоёр дэд сайдын албан тушаалын төлөө тэрийг ингэж наймилж яана гэдэг бол дэндүү харлган бодлого гэж би бол хэлэх гээд тий. Эрүүл мэндийн салбарыг аваад үз бид нар бол маш их том сүлжээ байгуулсан шүү дээ. Орон даяараа одоо тэр хаал сум баг юу байдیں۔ Одоо өстой уулын мухарт байгаа хүнд бол тэр эрүүл мэндийн үйлчилгээний хүрдэг тэр тогтолцоо бол байсан. Тэгээ энийгээ бол одоо харин орчин цагийн шинжлэх ухаантай нь холбох тэр орчин цагийн менежментийн арга хэрэгслүүдийг гаргаж ирэх нь бол гарцаагүй зөв. А гэхдээ төрийн хувьд бол энэ салбар бол онцгой юм шүү. Эрүүл саруул Монгол хүн байж ижил энэ улс орон чинь үнэтэй цэнтэй байна. Тэрнээс тэр бүгдээрээ өвчнөд бэрхтчихсэн байх юм бол ер нь хинт хэрэгтэй. Та гадаад тэргийн сайд байх үед бол бодоод байхад харин ч Оростой Хятадтай бас харилцаа нэг юм эвтэйхэн байсан юм шиг. Одоо ер нь нэг л ивэ болохгүй нэг л жаахан хөөсрөл байна л да. Ер нь ингээл бодоод байхад Далай ламыг ирсэн чинь л одоо буруу байлаа зөв байлаа гэж ард түмэн нь болохоор баярлаад л төрийнх нь сандраал тэнд тавхиж очиод ахиж тэхгүй өстө амлж яах гэл ингээл нэг ийм сони юм явагдаад байна шүү дээ. Тэгээд эндээс харахад бид нар гадаад харилцааны асуудал дээр зөвхөн хоёр хөрш дээр л жишээ авъя. Яаж харьцах ёстой вэ? Танд ямар санаа оноо вэ? Та энэ сайдын албыг бас нэлээд нэр төртэй хийж исэн үед энэ дээр та юу юуг харж байна? Гэхдээ тэгэл хамгийн түрүүнд л Монгол улсын л эрх ашиг шүү дээ. Тэд нар чинь өөрийн гэсэн эрх ашигтай, бид нар ч гэсэн өөрийнхөө эрх ашигтай. Тэр эрх ашигаас ямар ч нөхцөлд ухарч болохгүй. Ямар ч нөхцөлд ухарч болохгүй. А тэрийгэ жоохон яаж хэрэгжүүлэх үү гэдгээ бол бид нар бол маш сайн тунгаан бодох хэрэгтэй. Зүгээр маш энгийн зүйл хэлэхэд бол Монгол улсын аюулгүй байдлыг хангах тийм гурван хил хязгаар байна гэж би дотроо боддیں۔ Нэгдүгээрт нь манай энэ улсын хил тийм ээ. Энэ улсын хил дотор болж байгаа үйл явдлууд. Тэгэхээр эдийн засгаа өсгөж нийгмээ одоо амьдрал ахуйг нь сайжруулж тэрийгээ дагаад мэдлэгтэй боловсролтой эрүүл саруул хүмүүс бий болох нийгэм дотор уур амьсгал одоо нэг инээж ханиасан нэг сэтгэл хангалуун байна энэ гэсэн тэр юм чинь бол манай хамгийн анхны одоо хил хязгаар гарцаагүй хамгаалах хэрэгтэй. Энэ дээр бол төрийн маш хүчтэй бодлого явах хэрэгтэй болов гэж байна. Хоёр дахь Монгол улсын аюулгүй байдал тусгаар тогтнолыг хамгаалах хил хязгаар бол Москва Бээжин байна. Тэгэхээр тэр хоёртой яаж харьцах вэ? Дээд зэргийн ухаан зарж, дээд зэргийн хүндэтгэлтэйгээр, дээд зэргийн энэ хоёр хөрштөөгөө сайн хөршийн харилцаагаа одоо ингэж өргөжүүлж, дэвжиж, харилцан ашигтай ажиллагаануудаа идэвхжүүлж ингэж ажиллах хэрэгтэй. Энүүндээ ач холбогдол өгөхгүй энэ хоёрыг даваад ийш тийшчээгээ өсчээд байгаа явдал бол харлган гэж би хэл. Тий. Харлган. Тий, харлган. Тэгэхээр хоёр дахь хил маань бол энэ Москва Бээжинд байна гэж. За Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдлыг хангах гурав дахь том хил хязгаар нь бол миний ойлгож байгаагаар бол олон улсын байгууллагууд. Тэгэхээр дэлхийн нийтийн тэр том олон улсын байгууллагууд Монголд идэвхтэй оролцох асуудал. Нэгдсэн үндэсний байгууллага байж байна, дэлхийн худалдааны байгууллага байж байна. За олон улсын валютын сан, дэлхийн банк, банк ч гэдэг юм уу юу гэдэг, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, энэ төр гэл тэр гагийн шүүх мүүх энэ төр гэл чи ердөө маш олон байгууллагууд байгаа шүү дээ. Тэгээд тэр олон байгууллагууд дотор бид нар бол одоо маш идэвхтэй үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Монголоо таниулах хэрэгтэй. Тэгээд тэр үйл ажиллагаа явуулна гэдэг чинь дахиад хамгийн наацх нь тэнд ажиллах чадвартай мэрэгжлийн боловсон хүчин байна гэсэн үг шүү дээ. Ямар сандал би нэг 2 3 жилийн өмнө үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилтнуудтай уулзж байхдаа хэлсэн. Яг тэр нэг Кримийн асуудлын дараа. За энэ чэнэс авч болох хамгийн том сургамж бол ердөө энэ олон улсын эрх зүй шүү. Олон улсын эрх зүй онцгой ач холбогдолтой байна. Тийм учраас бүр энэ үнд ач холбогдол өгч төр засгаас тусгаалan мөнгө гаргаж нэг 100 хүүхдийг дэлхийн хамгийн шилдэг сургуульд нь олон улсын энэ эрх зүгээр сургамаар байна. За тэн дотроос нэг 10 нүлдэн үйц. Тэгээ тэн дотроос 5 нь ажиллана үйц. Тэгэхэд бол одоо бас ч гэж учиртай шүү гэж би ярьж ирсэн. Тэгэхээр бол Ийм маягаар л ажиллах ёстой байх л да. Өөрөөр хэлэх юм бол тэр Монгол улсын аюулгүй байдал гэдэг маань чухам өнөөдөр хаана байгаа, юугаар илэрхийлж байгаа, ямар хил хязгаар байгаа, ямар механизм байж болох вэ энэ гэдгийг л давхар давхар бодож л ажиллах ёстой байна. Та ч бэлтгэл ахмад тэгээд маш олон жил цэргийн их сургуульд социализмын сүүлийн он жилүүдэд цэргийн их сургуульд багшилж байлаа, цэргийн сургуульд. Тэгээд таны нэг их сайхан үг байдаг юм аа. Харин ч энэ гадаадд байгаа цэнгэр дуулга өмссөн манай энхийг сахиулах цэргүүд маань ёстой нэг Монголын нэр төрийг нэг сайхан гаргаж явж байна та. Тэр хэд бол ёстой Монгол орон ямар хүчтэй, Монгол хүн ямар сайхан юм бэ гэд гөмөн том PR хийж байна та гэд. Би тэр Жорж Бушаас Энгэртэй цэргийн гавьяаны улаан тугийн одон авч исэн самбуу юмдантай ярилцлага хийжсэн юм л та. Ховдод байдаг түүнөө мал сайн хариулдаг. Тэгээ нөгөө алан хийдэгч явж байхan дуран гараа тэрийг устгахгүй нүдний хараас байдаг. Тэгээ эндээс юу асуух гэдэг нь гэхээр Монгол залуучуудын цуснд бол баатруудын цус байна. Эдэнд бол маш их хүч байна. Энийг бид одоо яаж бүтээгдэхүүн болохгүй, яаж ашиглах вэ, яаж энүүгээрээ баялаг болохгүй, яаж энэ хүчийг бид нар хурааж одоо хэрэглэх вэ? Тийм, ер нь бол манай айрам бол үнэхээр одоо миний ганц бахархдаг. Ер нь миний удам өсөө бол Монголын айрамтай их холбоотой. Миний ээж чинь хүртэл бэлтгэл офицер байсан юм байна. Тийм үү. Тийм. Тэгээд энэ мах хурдлагын энэ улаан хооронд чинь миний бас багнаас өнгөрсөн энэ цэргийн одоо бүрээгээр л өглөөс ирдэг орой жагсаалын дуугаа хийгээ тэгэл оройн үчийн толгой хийгээл тэгэл ордог шахуу тийм л байсан юм. Тэгэхээр би бол хувьдаа бол үнэхээр ишиг их сэтгэлтэй. Сэтгэлтэй. Энэ нөхдүүд маань яг тэр хүнд хэцүү үед бол Монголын нүрийг дахалснаг бол дахалсан. Одоо бүр хамгийн энгийн жишээ гэтэл 2000 онд тэр нэг бид нар мянганы сорилтын сангаас нэг 230 доллар авлаа шүү дээ. 230 сая доллар. Тэр чинь нэг сүрхийн Монгол тайртаад өгчихсон юм биш шүү дээ. Манай нэг мөн хэдэн халтар цэргүүд л тэр Афганистанд л үүрэг гүйцэтгэжсэн учраас л ирсэн шүү дээ. Тий. Тэгээ тэднийхээ ачаар л байхгүй. Тэднийхээ ачаар одоо ч гэсэн бас нэг ганц хоёр төгрөгийн тэндээс ингээл орж ирээ. Сая ч гэсэн одоо бас мянганы сорилтын сангаас бид нар нэг 4 500 төлөө авах гэж байгаа. Тэр чинь бас л манай тэр инхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож байгаа нөхдүүдийн л одоо үнэлгээл явж байгаа байхгүй. Тэрийг бол ойлгодог баймаар байгаа. Тэрийг бол мэддэг баймаар. А зүгээр энэ залуучуудын хүчийг яаж ашиглах вэ гэхээр бол миний зүгээр бодлого юу вэ гэхээр энэ төр засаг нь нэг зааж зандраад нэг хилээд байхтай биш. А харин тэд нар өөрөө өөрийгөө хэрэгжүүлэх, өөрөө өөрсдөө айгүй сайхан одоо улиас, хус одоо юу гэдэг нь нарс, царс мод болж өсөх, эсвэл одоо зарим нь наран цэцгийн цэцэгч байд юм уу, эсвэл зарим нь линхва цэцэгч байд юм уу, одоо сарнаач байд юм уу, юу л болж байна, зарим нь мойл байд юм уу, өөрөө яг юу болж хүс одоо ургамаар байна. Тэр бололцоог нь бүрдүүлж өгсөн, хөрсийг бэлтэж өгсөн байхгүй. Хөрсийн сайхан бэлдээд өгч. Тэр хөрсөн дээр дорж хурж ирээд өөрөө нэг сайхан юм ургуулад өөрөө босоод ирэх. Дулмаа хурж ирээд бас нэг өөр нэг юм босгоод ирэх. Тэгэхээр тэр хөрсийг бэлдэж өгөх л бол төрийн одоо үндсэн үүрэг байх ёстой болов уу гэж. Тэрнээс захир зандраал чи тийм чи хий, им чим хийгээд тэр них бол явахгүй л дээ. За ерөнхийдөө нэвтрүүлэг жаргаж байна. 2 3 асуулт өгөөд нэвтрүүлгийг жаргая. Тэгээд та бол 21 дахь ерөнхий сайд. Монгол улсын 21 дахь ерөнхий сайдын ажлыг хийж яхад Монгол улсын үндсэн хуулийн одоо ямар ямар заалтууд одоо ажил хийхэд садаа болж исэн, ямар ямар заалтууд алдаатай байсан, төрийн алтан жолоо атгаж явах ч гэсэн үндсэн хуулийн одоо ямар алдаа сахирлуудыг та олж харсан. Гэхдээ яг шүүмжлэлтэй юмнууд бол бий тэр одоо жишээ нь хот гэдэг үгтэй холбоотой асуудал бол одоо олон жил яригдчихэж байгаа шүү дээ. Үнэхээр л хот гэсэн үг байхгүй л байгаа юм чинь. Ямар сандал дархан маань уул аймаг болчиход байх. Эрдэнэт маань аймаг болчихол явж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг тиймэрхүү юмнуудыг бол засаж залруулах юмнууд бол гарцаагүй байж байгаа. Тэгэхдээ би зүгээр дотроо нэг хоёр юмыг л бодож явдیں۔ Нэгдүгээрт нь энэ үндсэн хуулийнхаа потенциалыг бид нар бүрэн ашигласан уу гэж. Эсвэл субъектив хүчин зүйл яваад байна уу? Хувь хүний хоорондын харьцаа нэг үнэлэмжийн асуудал яваад байна уу? Эсвэл үнэхээр одоо тийм бодиттой учир шалтгаан байна уу гэдгийг бол одоо нэлийн бодох хэрэгтэй юм шиг байна. За тэгээ хоёрдугаарт нь хэрвээ энэ рүүгээ одоо ингээд асуудал гаргаад яриад хэлцээд явъя гэх юм бол гарцаагүй ард иргэдтэйгээ шууд зөвлөлдөж байж л тэд нартэйгээ л одоо санал бодлыг авч иж л энэ дээр ярих учиртай. Танд одоо 20 хэдэн заалтал өөрчлөлнө гэж эхний ээлжинд тийм мэдээллүүд явагдаж байна. Яаралтай одоо ямар ямар өөрчлөлт бол танд бол санаа бодол загвар бас байж байгаа шүү дээ. Тийм энэ дэр та яг хөө тэн дээр бол одоо жишээ нь ерөнхий сайд нь засгийн газрын гишүүдээ өөрөө томилдог, өөрөө ажлаас нь чөлөөлдөг болёо гэдэг бол гарцаагүй л одоо шуурхай удирдлагыг хангах нэгэн удирдлагын тэр тогтолцоогоо бэхжүүлье гэдэг үүднээс бол зөв. Би бол тэрийг бол ердөө буруу гэж хэлэхгүй. Тий. Тиймэрхүү юмнууд бол бас нэлээд юмнууд байна лээ. Бодцсон юмнууд бол байгаа. Олон дэшээ өвсрэл асуухад та дандаа л одоо чухал хариултууд өглөө. Ингээд танд бас олон мянган үзэгчдэд соёл гэгэрэл хүмүүс ард түмнийхээ өмнөөс баярлаж байна. Тэгээд энэ нэвтрүүлэг бол шуутхан хэлэхэд улс төрчдөөс ухаантай хүмүүсийн сугалж ирээл бид ард түмэнд хэрэгтэй юм яриулдаг. Энэ л өнцгөл юм ал да. Тэгээд нэвтрүүлэг жаргаж яах нөхцөлд ер нь бол энэ Монгол орн бол ардчилсан намын гишүүдийн, Монгол ардын намын гишүүдийн, Монгол ардын усалт намын гишүүдийн улс биш ээ. Энэ бол ард түмний улс. Тэгэхээр энэ одоо ард түмэн оюуны чадвараараа 100 гаруй орноос 5 дээр жагсаж бэлэн өгөгдөлтэй байгаа энэ улс орныг жолоодох одоо ямар шинж чанартай, ямар зайлшгүй хийх ёстой төлөвлөгөөтэй ямар удирдагчийг ард түмэн өсөж байгаа гэж та өөрөө дотор мэдэрч ойлгож байгаа. Тэдний өсөл зоригийг та ер нь хэр мэдэрч анзаарч байна? Тий. Би бол бас ч гэж янз янзын алба хашж ясныхаа хувьд, за янз янзын хүнтэй харьцаж ясныхаа хувьд бол нэг зүйлийг л маш сайн мэддэг. Энэ хэдий ч нэ өндөр алба хашна, төдий ч нэ их хүнлэг тийм хүнл байх хэвээр юм. Хүнд хязгааргүй хайртай байх хэвээр. Хүнийг хараад одоо ёстой бүдрэх юм бол дагаад бүдэрч ингэж сэтгэл нь нэмтэрч яадаг, өвдөж яадаг. Тийм мэдрэмжтэй тэр хүнд хязгааргүй хайртай, хүнийг нэгдүгээрт нь тавьдаг хүн бол гарцаагүй тэр дээр л сууж явах ёстой гэж бодож. За тэгээ хоёрдугаарт нь бол гарцаагүй одоо улс эх орныхоо эрх ашгийг бол томор харж чаддаг. Одоохондоо тэр хоёрыг хэлж байна. За ойлголоо ингээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн. Танд баярлалаа. Тэгээд хувь тавилангийн ирэхээр 1 сая болчихсон байгаа. Энэ сайхан хөгт холбоотой Монгол өрс мянган мянган жил хүлээж иж өнөөдөр л бидний үед 3 сая болсон энэ ард түмэн Монголын ард түмэнд нэвтрүүлгийн уламжлал улсаар сайхан ерөөлийг, урам зоригийг үгүй хэлж өнөөдрийн нэвтрүүлгийг жаргаана уу. Тий. Ер нь бол монголчууд бидний заяа бол их л дээшээгээл хүмүүс шүү дээ. Дээд тэнгэрээс заяатай гэд Монголын нууц товчооч нь эхэлдэг шүү дээ. Тэгэхээр дэмжлэг тэр юм бол бүх юм л байгаа юм. А их юм биднээс өөрөөс хамаарат байна. Тэгээ эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг. Тэгэхээр тэрийг л байнга бодож монголчууд маань энэ Монгол улсынхаа төлөө одоо өөрсдийнхөө мэдлэг чадвар, оюун ухаан юу гэдیں тэр бүх юмаа л дайчилж энэ улс орноо улам л сайхан цэцэглэн хөгжүүлээсэй л гэж хүсэж байна. За баярлалаа. Таны тэр ерөөл бат сайхан оршихол тухай ингээд баг хурлын Эрдмийн чуулганы 230 дахь дугаарт Монгол Улсын 21 дахь ерөнхий сайд, Монгол Улсын гадаад хэргийн сайд, Улсын их хурлын гишүүнээр 4 удаа сонгогдсон ажиллаж байсан Амар жаргал сангийн тэргүүн Ренчин намын Амар жаргал та бүхэнтэй хөөрөлдлөө. Ингээд соёл гэгэрлийн өнцгийг өрж сайхан хариултууд өгсөн танд мянга мянга үзэгчдийнхээ өмнөөс талархал илэрхийлж байна. Баг хурлын Эрдмийн чуулганы дараа дараагийн дугааруудад олон эрдэмт мэрэгдүүд та бүхнийг соён гэгэрүүлэх үн цэнтэй бүтээлүүдээ бэлдэн хүлээж байгааг дуулгах таатай байна. Сүүлийн үеийн дугааруудыг бид улс орны хувь заяатай холбоотой сэдвээр та бүхэнд хүргэж байна. Баг хурлын Эрдмийн чуулганы 228 дахь дугаарт Монгол үндэсний ардчилсан намын дарга тэргүүт хүмүүс орж хилээс гадна эргээс чанад нуусан их хэмжээний мөнгө Монгол гэсэн сэдвээр орсон бол 229 дахь дугаарт Монгол Улсын ерөнхийлөгч байсан Монгол Ардын Хувьсгалт намын дарга Намрын Инквайр өнөөдөр та бүхэнтэй Ренжин намын амар жаргал уулзлаа. Ингээд Монголын ард түмэн та бүхний гарт энэ улс орны хувь заяа байна. Та бүхний оюун санааны сэргэн мандал энэ улс орны цаашдын өнгө төрхийг тодорхойлох болно. Ирэх нэм гарагийн 21 цагаас эргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй. За баярлалаа.